Миний дэлгэц компьютер сүлжээ сайн болохгүй байна. Манай багийнхнаас хин нэг нь дэлгэцээ шийрлээд өгч боломж байна. Өөрсдийнхөө нөгөө баг дотор тодгоор багийн юу дотор маа нөгөө файл дотор бидрийн хийсэн юм байна. Долгомагш байна уу? Долгомагш аа. Би гэхээсээ илүү юу яачихсан? Модераторууд нь биш. Би шеэрлээд өгчөө. Аа. Аа. 5 дугаар багийнх төр байгаа нь. За. Excel-ийн файл уу? Аа, Excel-ийн юм уу те? За, ойлголоо. За, дэлгэцэнд юу харагдаж байна? За, одоо ороод ирлээ. Одоо харагдаж байна. За, баярлалаа. Жохон жижигрүүлэх үү? Гайгүй юу. За, та хилээд үдэрдэж яваарай. За, баярлалаа. Дэлгэцэндэр харагдаж байна. За, манай сургуулийн хувьд электрон хөтөлбөрийг авч үзсэн. За, электрон хөтөлбөр маань сая 2018 оноос хойш бид нар энэ CDIO стандарт арга зүйгээр хуучин электрон хөтөлбөрөөр бид нар шинжилэн боловсруулсан байгаа. Нийтдээ нэг 2 жил гарнгийн хугацаа зарцуулагдсан. За, ерөнхийдөө бол энэ CDIO арга зүйн зөвлөмж гэсэн номын дагуу одоо бид нар төрчөөс урьдлага судалж уншиж тэгээд ерөнхийдөө тэр номын зааврын дагуу явсан байгаа. За, ингээд хөтөлбөр маань хийгдээд ингээд хичээлийн үр дүнгууд болоод одоо энэ хөтөлбөрийн зорилго зорилт мөн сургууль юуны тухайн хичээл дээр хүнлэх арга заах хэлбэр эндрийг бүгд бас шинжилгэдэг боловсруулагдсан. За, энэ дундаас бид нар цахилгаан хэлхээний онол гэдэг хичээлийг авч үзээд энэ хичээл маань өөрөө 8 кло буюу хичээлийн суралцахуу үр дүнтэй байснаас дөрвийг нь яг эндээс танарт харуулахаар бэлдсэн байгаа. За, тэгээд энэ дөрвөн үр дүн маань үнэлэх хэлбэр дээр ингээд өөрсдийнхөө хийсэн байсан үнэлэх хэлбэр дээр ингээд ирсэн. А, тэгэнгүүт бид нар энэ үнэлэх хэлбэр маань саяны энэ гүйцэтгэлийн шалгуур үзүүлэх гэдэг зүйлийгээ арай дутуу хийсэн байснаа сая энэ дээрээс харлаа. Тэгээд сая чиглүүлөгч багш уран чимгийн зааварласнаар ингээд харсан. Жишээ нь цахилгаан хэлхээний 1-р хэсгээр A3 хөтөлбөрийн суралцахуйн үр дүн A3-т хамаарагдах хичээлийн суралцахуйн үр дүн нь тооцооны загварчлал, электронник workbench програм хангамжийг хэрэглэх гэсэн ийм ур чадварыг одоо олгох байтал түүнийгээ яг ийм үнэлэх үнэлгээний арга зүйн бол тэн дээр тотмог байсан байна бидний хөтөлбөр дээр. Тэгээд тэр нь яах вэ гэхээр яг тэр P гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтээр нь хэлхээг зарчмын схемийн дагуу холболт хийж харуулах гэсэн ийм одоо энэ. Тэгвэл энэ холболт хийж харуулахын тулд бид нар эхлээд зарчмын схемээ ойлгож үнссэн байх, мэддэг байх хэрэгтэй мэн. Ийм зарчмын схем дээр элементүүдээ, нэгдүгээр элементүүдээ мэдэх хэрэгтэй мэн. Хоёрдугаарт нь одоо програмынхаа функцүүдийг таних хэрэгтэй мэн. За, ингээи гуравдугаарт нь болохоор энийг яах нь вэ? Ашиглаад холболт хийж харуулах хэрэгтэй мэн гэсэн ийм шалгуур үзүүлэлтийг давхар гаргаж өгсөн байна гэдэг дөнгөж сайхан ойлголоо. Яг энэ төр нэгдсэн юу эхлэхээ өмнөх нь тэгэхээр тэрийгэ бичиж арай амжсангүй. Тэгэхээр дараагийнх нь болохоор тогтмол болон хувьсах цахилгаан хэлхээний тооцоонд математик болон физик бусад шинжилгээ ухааны мэдлэг хэрэглэх гэсэн. За, энийг бол онлайн бичгээр тест хийгдсэн байсан. Энд дээр тест ажлын баримтыг нь яхам байна гэж. Урдны тэр програм хангамжийг хэрэглэхдээ зөвхөн лабораторийн ажлын тайлан тэмдэглэлээр багшийн одоо лаборат багшийн эмчийн гэсэн тэмдэглэлийг харддаг байсан бол одоо бид нар гүйцэтгэлийн шалгуур үзүүлэх гэдэг зүйлийг нэмэхгүй болов
үнэлгээ бас гүйц тавигдахгүй байна гэсэн ойлголтыг даалгавраас ойлгож авлаа. Яг энэ одоо ур чадвар маань хувьсах болон тогтмол гүйдлийн хэлхэн хэмжилтийг гэсэн энэ ур чадвар нь биднес бас нөгөө нэг дахиад лабораторийн хэмжээнд хэмжилт хийлгэж явах явцдаа ямар одоо үйлдэл хийвэл ямар одоо төвшөнд байгаа вэ гэдгийг нь харгалзуулах ур чадварыг бас төсвөр дээрээ тасгаж амжаагүй байсан байна гэдгийг энэ таалгаар ойлгож авлаа. За ингээд ерөөхдөө танилцуулга дууслаа. Баярлаа. За баярлаа. Одоо багийнхаа хийсэн ажлыг танилцуулж өгсөн уян томглог багшд. За тэгэхээр уран чимэг багшаас сайн танилцуулгатай холбоотой нэмж тайлбар өг, комент өг юм уу те. Одоо хэрхэн хийсэн талаар бусад багуудад нь санаа авах хэрэгтэй байдлаар санал бодлоо хуваалцах зүйл байгаа бол хуваалцсан уу гэж үрий. За баярлалаа. 5 дугаар багийн хувьд болохоор хамгийн гол нь даалгаврынхаа нөгөө яг гол утга учирыг нь маш сайн ойлгосонд бол баярлалаа. Тэгэхээр цаашдаа бол энийг сайжруулад хийх биднэрт боломж олдноо. А дээрэс нь эдний дээр нэг ийм саашаалттай зүйл үндэсний баталгаа болгохыг сургуулийн хөтөлбөр дээр харагдаж байгаа нь суралцсан үр дүнгуудаа бас их боломжийн хэмжээнд тодорхойлсон байна. Ийм учраас нөгөө гүцэтгэлийн шалгуур үзүүлэлтэд гаргаж ирэхэд бас хялбар ийм одоо байдал харагдаж байна. За зарим нэг сургуулийн хувьд болохоор хичээл дээр төлөвлөсөн суралцсан үр дүнгууд нь бас жоохон учир дутагдалтай учраас түүнийг бас зөв тодорхойлж бичээгүй болохоор тэр гүцэтгэлийн шалгуурыг бичгээд бас хүндрэл учруулж байгаа юм зэрэг харагдаж байна. Тэр үндэсний баталгаа болохыг сургуулийнхаа хөтөлбөрөө бас маш гоё төлөвлөөд үр дүнгуудыг сайн бичсэн учраас энэ одоо гүцэтгэлийн шалгуур үзүүлэлтийг жишээ нь цааш нь бичээд явахад сайхан амжилттай болно гэж харж байна. За баярлалаа. Баярлалаа. За дараагийн танилцуулга хийх баг маань 1-р баг байгаа. Тэгэхээр 1-р багаас презентер лөө шилжиж орж ирсэн байвал слайда шеэрлээд танилцуулга эхэлнэ үү. За яг энэ хооронд бас одоо багшаас асуух асуулт мөн сайн танилцуулгатай холбоотой багийн гишүүдээс бусад багууд болон хичээл тээ зааж үдирдэж зохион байгуулж явж байгаа багш нараас бас асуулт байвал асууж болно. Тэгээ чат хэсгээр бичээд болно эсвэл шууд микрофоноо нээгээд тээ асуух болно. Боломж л байгаа. За 1-р багаас 1-р багийнхан маань байна уу? За 1-р багийнхан байхгүй бол урнаа өгш бас багуудаар орохдоо анхаарсан зүйлээ бас танилцуулаад явуулъя. За тийм ер нь бол нөгөө энэ хичээлүүд маань цувралаар явагдаж байгаа тийм ээ. Тэг өмнөх хичээлүүд дээр бас бид багаараа ямар хичээл орж исэн гэхэд хөтөлбөрийн суралцсан үр дүн, хичээлийн суралцсан үр дүн хэрхэн тодорхойлж бичих вэ? Ямар одоо зарчим баримтлагддаг вэ? Олон улсын чиг хандлага нь хаашаа байна вэ? Сайн туршлагууд юу байна вэ гэд орж исэн. Тэгэхээр манайхан бас хөтөлбөрийн үнэлгээ сайжруулалтыг хийхээс давын өмнө бид нар яах ёстой байдаг вэ гэхээр бид нар ямар одоо алсын хараа эрхэм зорилго тавиад оюутнд юу эзэмшүүлэх гэж байгаа вэ гэдгээ бас хамт олноороо сайхан суугаад энийг нэлээ сайн боловсронгуй болгочих юм бол дараа дараагийн одоо энэ үнэлгээний үйл ажиллагааг хийхэд маш төвхөнтэй болж ирдэг. Тэгэхээр ийм нийтлэг зүйл харагдаад байгаа. Суралцсан үр дүнгууд нь ингээд зарим нь болцсон юм шиг, зарим нь болоогүй юм шиг тийм яг оюутны дээр хийх ёстой үйл ажиллагааг нь зарим заагаад өгсөн байхад зарим нь одоо багшийн үйл ажиллагааны тайлбар маягтай тийм эсвэл нэг үйл ажиллагааны дараалал маягтайгаар ийм бичигдсэн төлөвлөгдсөн нийтлэг ийм одоо зүйлээ би бол нэгээс 6 дугаар баг дээр ажилласан л та. Сүүлийн 7-11 дугаар баг дээр манай нэмсрэн багш бас ажилласан ба. Тэгэхээр миний одоо ажилласан багууд дээр нийтлэг ажиглагдсан зүйл нь тэр байна. За тэгээд даалгавартай холбоотойгоор бол энэ гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтийг яг нь энэ
хэцүү жоохон хүнд талхуур гэж магадгүй. Гэтэ дараагийн одоо энэ хичээл лекцүүд дээр та нар маш анхааралтай сонсоорой гэж бас үсэх байна. Хэрэгтэй гоё мэдээллүүдийг мэдлэгийг та нартаас үг хаа шүү. За миний хувьд бол тийм л юм ажиглагдсан байна да өгшөд юм бол төшөө. За баярлалаа орно өгшөд. За Нямсрын багш бас нэмж хэлэх зүйл байл 3 минут явах цаг байна. Нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд бол 7-аас 11-р багууд дээр ажилласан. За эдгээр багууд дээр бол 6-7, 10, 11-р багууд бол маш сайн ажилласан гэдэг. За анхааруулж хэлэх, за энэ багууд дээр нийтлэг байгаа зүйлийг бол би хэдгээр хэлээ. За 1-дүгээрт нь бол суралцсан үр дүнгээ хичээлийн төвшөнтэйгээ уялдуулад маш оновчтой тодорхойлох нь үнэлгээ ихэд бол чухал байдаг гэдэг багууд маш сайн ойлгосон. За үүний дараа бид нэр тэр үнэлгээний аргууд өөрөөр хэлбэл суралцагч багш гэсэн талаас харж үнэлгээг маш сайн оновчтой хийх нь чухал шүү гэдгийг манай багууд мань ойлгосон баг. За үүний дараа бид нотлох баримт энэ үнэлгээ хийхэд бол юунд тулгуурлаж хийх хэрэгтэй юм бэ? Нотлох баримтаа бид нар маш сайн бүрдүүлэх ёстой. Энэ маань монголын итгэмжлэл дээр ч тэр хөтөлбөрийн баталгаажуулалтын дээр тэр маш чухал үр гүйцэтгэдэг. Тэгэхээр энэ нотлох баримтаа маш сайн бүрдүүлэх ёстой байна гэдгийг багуудтай маш сайн хэлж өгсөн байгаа. Тэгэхээр дараа дараагийн сургуулиуд энэ багаар дамжуулаад энэ сургуулиуд маань саний хэлсэн зөвлөд төр бас анхаарч ажиллах хаа. За тэгээд нийт багуудтай бас баярлалаа итгэвтэй оролцсон багш нартай баярлалаа. За зарим багууд маань нөгөө цаана хичээлтэй байна гэд зарим багууд бол ажиллаж чадаагүй. За тэр хүмүүс маань бас нөхөд бид нэр алтаа оноо юун дээр байсан байна. Сайн дуршлууд юу вэ гэдгийг бас бусдад түгээгээд цаашдынхаа ажил саяны сургалтын үр дүнг бол тусгай явах хаа гэд. За баярлалаа. За баярлалаа Нямсрын багшд. За одоо ингээд өнөөдрийн сургалтын үндсэн хэлтгэл рүү ороход билэн болж байна. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол бас энэ зохион байгуулалтын зүгээс хэлэхэд өчигдөр шиг юм сандарсан яг юм бага олохгүй байх гэсэн асуудал арай бага гарлаа. Тэгээд маргааш илүү сайжрах болох гэж найдаж байна. За тэгээд өнөөдрийн үндсэн хэлтгэл тавих Эрдэнэхүү багшийг та бүхний өмнө урьж байна. Эрдэнэхүү багш үр дүнд суурилсан сургалтын зарчим ба өөрийн үнэлгээ, өөрийн үнэлгээний жишиг аргачлал PDCA гэсэн сэдвээр та бүхэнд ихтгэл хэлцүүлэх байгаа. За 4:20-оос 4:50-ийн хооронд. За тэгээд Эрдэнэхүү багш бол шинжлэх ухааны технологийн сургуулийн механик холбоо технологи мэдээллийн холбоо технологийн сургуулийн дэд захирал байгаа. За ингэ Эрдэнэхүү багш байна. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За юуны өмнө дээд урсгалын сургалтын байгууллагын багш нарт энэ орчин үеийн үр дүнд суурилсан боловсролын сургалтын хөтөлбөр түүний чанарыг хэрхэн сайжруулах талаар сургалт зохион байгуулж байгаа багшийн хөгжлийн алба төв, за дээр шинжилгээний технологийн сургалтын нээлттэй боловсролын төвийн хамт олонд баярлалаа. За дээр нь мэдээж маш олон сургуулиас одоо багш нарын сургалтанд хамрагдж байна. Ингээд нийт сургалтанд оролцож байгаа багш нартаа бас амжилт хүсье. Сургалтаас олж авсан мэдлэг өр чадвараа цааш нь өөрийнхөө ажилд одоо нэвтрүүлж илүү үр дүнтэй ажиллаарай гэж хүсэх байна. За ингээд сургалтын өнөөдрийн одоо үндсэн сургалтын модуль маань юу гэхээр сургалтын хөтөлбөрийн засралтгүй сайжруулалт. За хөтөлбөрт бид нэр чанарын үнэлгээ хэрхэн хийх вэ гэдэг дээр тодорхой жишээ арга зүй танилцуулъя гэдэг байдлаар сургалтын материалыг бэлтгэсэн байгаа. За үндсэн агуулга маань бол үр дүн суурилсан боловсролын одоо онл арга зүй, за түүнрүү чиглэсэн чанарын баталгаажуулалтын тогтолцоо. За хөтөлбөрийн төвшөнд бид нар чанарын баталгаажуулалтыг хэрхэн хийх вэ? За дараагийн хэсэг нь бол одоо хөтөлбөрийн суралцахуу үр дүн буюу яг одоо оюутнд өгж байгаа мэдлэг ур чадварын төвшөнд бид нар яаж үнэлгээ хийх вэ гэсэн энэ дөрвөн агуулгаар одоо хоёр хэсэг тувааж бид хэд танилцуулах юм аа. За суралцахуу үр дүн бол та бүхэн бас материал дотроос харсан байх. Одоо үр дүн суурилсан боловсролын онол орг зүй талаас харуул бид нар аль сургалтын дээр
суралцагчтай эзэмшүүлэлт мэдлэг ур чадвар хандлага төлөвшлөө бол тодорхойлох ёстой. За энэ сургалтын хүрээнд бол бид нэр энэ дөрвөн чиглэлээр тав хүнд одоо мэдлэг ур чадвар олгоно гэж төлөвлөсөн байгаа. За тэгээ юуны өмнө одоо бид бүгдийн бас санал болгох гээд байгаа энэ арга зүй маань хааны газраас бидэд бас аваад шууд хэрэгжилж байгаа арга зүй биш. Одоо шинжлэх ухааны технологийн сургуулийн мэдээлэл ухааны технологийн сургууль дээр CDI стандарт арга зүйг 15 оноос хойш амжилттай хэрэгжүүлсэн. За энэ хүрээнд бол одоо бидний өнөөдрийн тав хүн санал болгож байгаа арга зүйг туршсан. За үүнээс гадна Америкийн нэгдсэн улсын ABET гэдэг байгууллагаар одоо бид инженери технологийн чиглэлийн хоёр хөтөлбөрийг 2018 онд магадлан идэвхжүүлсэн. За тэгэхээр магадлан идэвхжүүлэлтийн одоо хамгийн чухал шалгуур шаардлага бол чанарын баталгаажуулалтын тогтолцоо хэр зэрэг явж байгаа юм бэ гэдэг дээр хандаж чиглэлсэн байдаг. За энэ утгаар нарах юм бол бид нэр өнөөдөр ярих гэж байгаа энэ арга зүй бол магадлан идэвхжүүлэлтийн одоо төвшөнд бас хөндлөнгөөс үнэлүүлж шалгуулж одоо боломжтой гэж үзэж байгаа учраас та бүхэнд бас санал болгож байгаа гэж ойлгоорой. За ингээ эхний хэсэг дээр хэлүүлэн үрдэн суурсан боловсруулалтын онц арга зүйтэй холбоотой би 2-3 ухаан слайд таахан тайлбарлая гэж бодож байна. За ерөнхийдөө дэлхийн нийтийн дэд боловсруулалтын чиг хандлага маань үрдэн суурсан боловсруулалтын онц арга зүйтэй тулгуурлаж сургалтын үйл ажиллагаа зохион байгуулж байна. За энэ арга зүй бол 1988 онд одоо Уильям Спейди гэдэг хүн анх санаачилсан. Мэдээж энэ хүн гарахтаа бол өмнөх одоо боловсруулалтын онл арга зүй дээр за ялангуяа одоо хөтөлбөр уулсруулах онл арга зүйнүүдээр тулгуурлаад бидний өнөөдөр одоо хэрэглээд байгаа энэ арга зүй гаргаж ирсэн байгаа. За тэгэхээр энэ арга зүйн үндсэн цөм нь юу юм бэ гэхээр бид нар ерөнхийдөө тухайн сургалтын хэрэглээний хувьд одоо хөрх өрдөн маань юу юм бэ гэдгийг эхэлж тодорхойлоод за эндээсээ дараагийн шатанд энэ үрдүнд хүрэхийн тулд сургалтын үйл ажиллагааг оюутны талаас олон багш талаас харж хэрхэн зохион байгуулах вэ гэдгээ төлөвлөж хэрэгжүүлдэг. За дараа нь хэрэгжүүлсэн үрдүн дээрээ бол хөрсөн үрдүн маань яг зорилттой төвшөнд хөрсөн эсхийг одоо үнэлгээгээр шалгаж гаргаж ирээд эргээд эндээс чанарын одоо тасралтгүй сайжруулалт буюу гидрэг холбоо байдлаар энэ одоо гурван процессыг хэрхэн сайжруулах вэ гэдэг ийм одоо тасралтгүй эргэлтдэг энэ циклийг бий болгодог тогтолцоо байж байгаа. За энэ утгаар нарах юм бол өнөөдрийн ярьж байгаа бидний энэ чанарын баталгаажуулалтын сургалт маань бол энэ зурган дээр байгаа энэ гидрэг холбооны эсхийг бид хэрхэн төлөвлөх юм бэ? А нөгөө талаас энэ үнэлгээнээс гарч ирж байгаа үр дүн энэгээр дамжиж одоо энэ цикл яаж ажиллах вэ гэдэгтэй холбоотой гол ойлголтуудыг өгж байгаа гэж ойлгоорой. За тэгээ үр дүн суурилсан боловсруулалтын онл арга зүй бол гол одоо боловсруулалтын онл талаас нь харах юм бол энэ конструктив болон механист онл дээр тулгуурласан онл арга зүй шүү гэдгийг та бүхэн бас дэлгэрэнгүй уншиж судлаарай гэж хэлэх байна. За дээр нь тодруулаад харах юм бол яг сургалтын арга зүй талаас нь бол асуудал суурилсан болон төсөл суурилсан суралцгууд дээр бас энэ арга зүй гололж одоо хэрэгжиж явж байгаа шүү. Тэгэхээр одоо онл арга зүй болоод сургалтын арга зүй маань энэ үрдүн суурилсан боловсруулалтаар яаж хэрэгжиж байгаа вэ гэдгийг нь ойлгуулж харах хэрэгтэй юм аа. За тэгээд сургалтын хөтөлбөрийг бол олон улсын шиг дагаа үрдүн суурилсан боловсруулалтын онл арга зүй талаас харахаар бид нүндсэндээ нэг 7 дэд дагуулгатай байна гэдэг талаас нь томьёо болж улс орон болгонд ерөнхийдөө нийтлэг байдлаар ингэж төлөвлөж явж байна. За тэгээд энэ доктор хамгийн гол үрдүн гэдэг талаас нь арах юм бол мэдээж нөгөө үндсэн онлынхоо дагуу бол суралцгын үрдүнгээ гарах хэвээр төрлөгөө чиглэсэн үйл ажиллагаа явуулах хэвээр үнэлгээ хийгдэх хэвээр эргээд энэ дээр одоо бүх шатандаа тасралтгүй сайжруулах энэ процесс явуулах хэвээр гэдэг ийм зүйл тогтолтой байгаа. За тэгээд үрдүн суурилсан боловсруулалтын онл арга зүйг ерхийдөө дэлхий дээр дэд боловсруулалтын сургалтын байгууллагууд дээр нэгдүгээр нь магадлан идэвхжүүлэлт хийж байгаа байгууллагууд шалгуур шаардлага тодорхойлохдоо энэ зарчмыг гол суурь болгож байгаа. Өөрөөр хэлбэл магадлан идэвхжүүлэлтийн шалгуур шаардлага нь үрдүн суурилсан боловсруулалтын хөтөлбөрийг магадлан идэвхжүүлэхэд зориулсан шалгуур шаардлагатай байна гэсэн үг. За хоёрдугаар бидний сайн мэдэх энэ CDI стандарт арга зүй бол дэлхийн 170 гаруй одоо ихтэй сургуулийг өөртөө нэгтгэсэн том санаачлага байгаа. За тэгвэл энэ санаачлага дотор нэгдсэн бүх ихтэй сургуулиуд сургалтын хөтөлбөр хэрэгжүүлэхдээ энэ онл арга зүй дээр тулгуурсан байдлаар үйл ажиллагаа зохион байгуулж байна гэж хэлж болох байх. За гэх мэтлэн мэрэгжлийн боловсруулалтын салбарт хэрэгжиж байгаа чадамжид суурилсан сургалтын онл арга зүй, олон улсын инженерийн нийгэмдээс гаргасан шалгуур шаардлагууд гэх мэт энэ олон одоо жижиг бичиг баримтууд бол бүгдээрээ үрдэн суурилсан боловсруулалтын хөтөлбөр рүү чиглэсэн байдлаар зохион байгуулагдаа. Тийм учраас бидний одоо
Монгол улсад нэвтрүүлээд явж байгаа энэ онл арга зүй маань ерөнхийн дэлхийн чиг хандлагатайгаа нийцэж байгаа шүү гэдэг талаас нь харах ёстой юм аа. За тэгээ үр дүн суурилсан хөтөлбөрийн хувьд бол бидний хамгийн сайн мэдэх ёстой зүйл энэ одоо 6 дээрээс 5 хүн хоёр хэмжээс байдлаар за энэ багны дагуу бол юу гэхээр сургалтын үйл ажиллагаа буюу процесс гэж тав хараарай. За мөрийн дагуу бол сургалтанд одоо оролцогч талууд буюу дэмжих хэсэг гэдэг юм явж байгаа. За ингээ харахаар юу харагдаж байна вэ гэхээр үр дүн суурилсан боловсролын онл арга зүйтэй хөтөлбөрийн хувьд энэ хөрсөн үр дүн гэдэг иймийг л бид нэр чухалчилж харах ёстой. За ингээд оюутан буюу суралцагч элсэд 4 жил суралцаа төгснөө гэж харах юм бол хөрсөн үр дүн бол тухайн суралцагчийн эзэмсэн мэдлэг ур чадвар хандлага төлөвшөл байх ёстой. Тэгэхээр энэ маань хэрхэн төлөвлөгдсөн суралцагч энийг ямар түвшинд эзэмсэн үүгээр болов энэ хөтөлбөрийн эцсийн одоо чанарын үзүүлэлт хэмжигдэж байгаа шүү гэж хэлэх гээд. За энэ босод багшлах хөрөлтөнтэй холбоотой орчин нөөц хэрэглэлтүүнтэй холбоотой эсхийг бол өнөөдрийн хичээлийн агуулгаас бол жаахан ялгаатай учраас би тайлбарлахгүй орхиё. Та бүхэн бол дэлгэрүүлж одоо документ материалаас уншаарай. За ингээд хэдүүлээ дотоод чанарын баталгаа жуулттай хэсэг рүү ороо. Тийм. Сая бол бид нар одоо үр дүн суурилсан боловсролыг яагаад хэрэгжүүлж байгаа юм? Бид яагаад энэ рүү явж байгаа юм бэ гэдэг дээр тайлбар өглөө. За сургалтын дотоод чанарын баталгаа жуулт гэдгийг бол бид юу гэж хараад байна вэ гэхээр ерөнхийдөө сургалтын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах тогтолцоо гэдэг юмыг Монголын итгэмжлэлээс үл хамааралтайгаар тухайн дээд боловсролын байгууллага тасралтгүй хэрэгжүүлж явах ёстой гэдэг талаас нь харах хэрэгтэй байна. Ерөнхийдөө чанарын тогтолцоо бол дотоод хөндлөнгийн за эсвэл Монголын итгэмжлэл гэдэг байдлаар бид нар ангилж хардаг. За хөндлөнгийн болон Монголын итгэмжлэлийг бол бид нар ерөнхийдөө аль нэгээр нь төлөвлөсөн байдлаар чанарын баталгаа жуултаа хөндлөнгөөс үнэлүүлж явж байгаа. За Монгол улсын хувьд бол Монголын итгэмжлэл тал руугаа илүү одоо анхаарал тавьж эхэлж байна. За тэгвэл нөгөө талд энэ дотоод чанарын баталгаа жуулт гэдгийг бид нэр хийхгүйгээр сургалтын хөтөлбөрийг бол хизээч тасралтгүй сайжруулж чадахгүй. Зүгээр одоо бодит байдал дээр үгүй харагдж байгаа хэрэг Монголын итгэмжлэлд бэлдэж орчхоод гарсан үр дүнгээ тухайн тохиолдолд үнэлүүлэнгүүтээ дараагийн Монголын итгэмжлэлийн цикл хүлээх иймэрхүү хандлага бол нийтлэг байгаа. За тэгвэл энэ бол өөр үнэлгээ байх нэ. Бид энийг зайлшгүй ажилуулж ээж чанарын баталгаа жуулт бол тасралтгүй одоо хийгдэн шүү гэдэг талаас нь харах хэрэгтэй байна. За нөгөө талаас чанарын баталгаа жуултыг бид нэр яг аль талаас нь үндсэндээ харах хэрэгтэй вэ гэхээр суралцгын үр дүн талаас нь нэгдүгээр тарна. Энэ гурван одоо хамгийн доод нэгж хичээл, хөтөлбөр, хөтөлбөрийн боловсролын зорилтуудгээ суралцгын үр дүн талаас харах нь. За нөгөө талаас бүтэн хөтөлбөрийн төвшөнд гэдэг байдлаар бид нэр чанарын баталгаа жуултыг бас харах ёстой. За тэгээд энэ бүх шатвал цаанаа PDCA гэсэн гүмгийн циклийн дагуу хэрэгжиж чадчих юм бол бид нар чанарын баталгаа жуултыг хийж чадчихна гэж хэлэх боломжтой болно. За тэгээд энэ зургийг ерөнхийдөө яг ингээ англиад харах юм бол хөтөлбөрийн төвшөнд бол бид нэр бүх бүрэлдэхүүн хэсгүүдийг үнэлж тасралтгүй сайжруулах ёстой. А нөгөөх нь бол суралцгын үр дүнгийн төвшөнд хөтөлбөрийн боловсролын зорилтуудаас эхлээд хичээлийн суралцгын үр дүн хүртэл үнэлж тасралтгүй сайжруулах процессыг зохион байгуулна гэсэн үг. За ингээд дотоод чанарын баталгаа жуултыг бид нар ерөнхийдөө үйл ажиллагааны шатлал талаас нь харах юм бол дөрвөн шатнд ерөнхийдөө хувааж үзэж болно. Тэгээ мэдээж энэний цаана бол том их сургуулийн төвшинд гэдэг байдлаар төлөвлөсөн гэдэг талаас нь таа ухаа хараарай. А зүгээр тухайн сургууль маань дээд сургууль юм уу, коллеж юм уу, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэл талдаа сургалт явуулж байгаа гэдгээс хамаарат энэ олон шатуудын аль нь бидэнд хамаатай вэ гэдэг байдлаар таа ухаан төлөвлөлт хийж ашиглаж болно. За ерөнхийдөө харах юм бол мэдээж хичээлээс эхлээд сургуулийн төвшөнд бол чанарын баталгаа жуулттай холбоотой тодорхой үйл ажиллагаанууд явна. За энэний цаана юу харагдаж байна вэ гэхээр их сургуулийн төвшнөд аваад үзвэл дотоод чанарын баталгаа жуултын алба багх хэвээр хөтөлбөрийн ерөнхий хороо багх хэвээр. За эдгээр байгууллага нэгжүүдээс бол юу гэхээр чанарын баталгаа жуулттай холбоотой дүрм журам арга зүй төлөвлөгөө гаргаж өгсөн багх хэвээр. А эргээд жил бүр бол энэ дээр дүгнэлт хийж нэгдсэн үнэлгээ хийж дараагийн шатанд хэрхэн сайжруулах төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлчих хэвээр гэсэн үг гэж. За энэ их сургуулийн төвшин бол бүрэлдэхүүн сургууль дээр хэрвээ одоо тухайн дээд боловсролын сургалтын байгууллага ийм олон шатлалтай бол бүрэлдэхүүн сургууль дээр бол дараагийн нэгж гэдэг байдлаар орж ирнэ. Тэгээ энд бол хөтөлбөрийн дэд хороо байдлаар одоо ерөнхий хорооны доор ажиллаж байгаа байгууллага гэдгээр орж ирж байна. За салбар төвийн төвшөнд ирэхээр сургалтын хөтөлбөр хариуцсан дэд зөвлөл бол энэ үйл ажиллагааг зохион байгуулах
одоо энэ чиглэлдээ бол ажиллана гэсэн. За хичээлийн төвшөнд ороод ирэхээр хичээл зааж байгаа багш өөрийн зааж байгаа хичээлийнхаа хавьд суралцсан үр дүн хэрхэн үнэлэх төлөвлөгөө гаргаад түүний дагуу үнэлсэн тайлан боловсруулж эндээс гарч ирсэн үр дүн дараагийн шатнд өгөх байдлаар одоо үр дүн шилжүүлж хэрэгжүүлэх ийм зохион байгуулалтаар ажиллана гэсэн үг. За энэ ард гарахын сонгосон хичээлийн үед PI буюу гүйцэтгэлийн үзүүлэлт ашиглаж үнэлгээ хийх гэдэг зүйл бол бид ард одоо дэлгэрэнгүй тайлбарлал. Энэ маань бол бас нэлээд онцлогтой сургалтын хөтөлбөрийн чанартай холбоотой хэрэгддэг нэг тусгай одоо аргачлал гэдэг талаас нь ойлгоорой гэж хэлэх гээд байна. За ингээд хөтөлбөрийн төвшөнд бид нэр дотоод чанарын баталгаажуулалтыг яаж хийх вэ гэдэг дээр одоо дэлгэрэнгүй тайлбар өгье. Ергээд бид нэр хөтөлбөр болоод хөтөлбөр доторх суралцсан үр дүнгийн хувьд гэсэн хоёр арга зүйг одоо танилцуулнаа гэж төлөвлөсөн байгаа шүү дээ. За тэгэхээр хөтөлбөрийн төвшөнд чанарын баталгаажуулалтыг яаж хийх вэ гэдэг дээр за нэгдүгээр тул бид нэр сургалтын хөтөлбөрийг үнэлэх шалгуур үзүүлэлтүүдийг гаргасан гэсэн үг. За эдгээр шалгуур үзүүлэлт маань бол энд байж байгаа энэ 12 шалгуур үзүүлэлт байна. За тэгэхээр энэ 12 шалгуур үзүүлэлт бол ямар одоо шалгуур шаардлага үндслээр гарч ирсэн бэ гэхээр бидний энэ 7 гэдэг хэсэг бүхий сургалтын хөтөлбөрийг бүхэлд нь үнэлэх боломжтой байх ийм шалгуур үзүүлэлтүүдийг бид нэр тодорхойлж гаргаж ирсэн гэсэн үг байж. За эдгээр шалгуур үзүүлэлт маань цаанаа сургалтын хөтөлбөрийн аль бүрэлдэхүүн хэсэгтэй аль шалгуур холбогдж байгаа вэ гэдгийг та бүхэн эндээс харж болно. Тэгээд шалгуур болгоомж чинь одоо рубриктээр үндэслэн байдлаар тухайн дэд хэсгүүдийг үнэлэх боломжийг бидэнд олгоно гэсэн үг байна. За тэгээд энэ үнэлгээг хийхдээ бол PDCA цикл дээр заавшгүй суурилсан байх хэвээр. Нэгсэндээ тухайн шалгуурын хувьд энэ PDCA циклийн дагуу үнэлнэ гэж үзэх юм бол төлөвлөлтийн төвшөнд байна уу, тухайн үйл ажиллагаа хэрэгжилтийн төвшөнд байна уу, хяналтын төвшөнд байна уу, сайжруулалт төвшөнд байна уу гэдгээс хамаарат 0-оос 5 хүртэлх төвшөнтэй бид нүрүбрикийг төлөвлөж өгсөн гэсэн. За энд бол 1 2 дугаар төвшин бол төлөвлөлтийг илэрхийлнэ, 3 бол хэрэгжилтийг, 4 бол хяналтыг, 5 бол сайжруулалтыг илэрхийлж байна гэсэн үг байна. За тэгээд энэ үндсэн дөрвөн шатлалтайгаа уялдаатайгаар түрүүний 12 шалгуур тус бүр дээр ийм 5 шатлалтай үнэлгээний рубрик одоо боловсруулж гаргаад ирсэн гэсэн үг. Тэгээд тухайн сургалтын хөтөлбөрийн дэд үүлэг болгон дээр рубрикийн дагуу бид үнэлгээ хийх үед бол тухайн хөтөлбөр дээр чанарын төвшин хаана байна вэ гэдгээ тодорхойлох боломж гарч ирнэ гэсэн үг. За ингээд үнэлгээний рубрикийг бид хэд боловсруулахдаа ерөнхийдөө тухайн шалгуур дээр одоо 5 гэдэг төвшин байх юм бол ямар тодорхойлогчийг гаргаж ирэх үү? Нэгсэндээ одоо энэ нөхцөлийг хангасан байна гэдэг талаас нь бид тодорхойлогчудаа боловсруулсан гэсэн. За энэ нь тохирох боломжит нотлох баримтууд юу байх вэ? Эдгээрийг хэрхэн бүрдүүлэх вэ гэдэг жишиг тайлбар бол энэ арын багн дээр байгаа. За тэгээд 12 шалгуур үзүүлэлтийн дагуу энэ одоо рубрик бүгд боловсруулагдаж документ материал байгаа учраас та бүхэн өөр өөрийнхөө хөтөлбөр дээр болов үнийг ашиглаад явах боломжтой гэсэн үг байна. За ингээд бид нар бол юу харж байгаа нөхөр нэгдүгээрт хөтөлбөр маань ямар дэд шалгууруудаар шалгагдах юм гэдгээ гаргацсан. Хоёрдугаарт үнэлэх ерөнхий зарчим нь рубриктээр тулгуурлаа. Гэхдээ яаж хийх вэ гэдгээ гаргацлаа. За одоо тэгвэл үнэлгээ хийхин тулд бид нарт юу хэрэгтэй вэ гэхээр өөрийн үнэлгээ гэдэг юм а хийхин тулд заавчгүй тайлан бэлтгэх ёстой гэдэг юм гарч ирж байна. За тайлан маань бол бидний санал болгож байгаагаар бол энэ 10 дэд хэсэгтэй байж болно. За энэ 10 дэд хэсгээс 2-оос 6 хүртэлх хэсгийг бол үндсэндээ үндсэн буюу зайлшгүй чанарын баталгаажуулалтыг маш сайн хийх ёстой хэсэг гэж харна. За нэг нь бол ерөнхий мэдээлэл байна. 7-8-ыг бол дэмжих одоо мэдээлэл гэдэг талаас нь хараад 9-10 бол хавсралт байдлаар орж ирнэ гэж харах гэж байна. За тэгэхээр өөрийн үнэлгээний тайлангаа бид нэг 12 шалгуурын дагуу бичээд эннийхээ дагуу одоо өмнөх энэ рубриктээр байж байгаа боломжит нотлох баримтуудаа бүрдүүлсэн тохиолдолд одоо энэ хөтөлбөр дээр бол өөрийн үнэлгээний багийг ажилуулах боломжтой гэсэн үг байна. За тэгэхээр өөрийн үнэлгээний тайлангаа бид хэд урангу агуулгаар харуул энэ 10 бүлэг одоо яг ямар ямар агуулга байх вэ гэдээ харчлаа тийм ээ. За тэгвэл энийг бид нэр дэлгэрэнгүй агуулгаар нь харах юм бол нэгдүгээр суралцсан үр дүнгийн төлөвлөлт, сургалтын хөтөлбөр, сургалтын хөтөлбөрийн тасралтгүй сайжруулалт гэх мэт яг энэ агуулга болгон дотор
дэд шалгуур байдлаар юу орох вэ гэдгийг нэг бүрчлэн тодорхойлж өгсөн байна. За тэгээд энэ дэд шалгуурын дагуу тухайн салбар тэнхэн өөрийн хариуцж байгаа хөтөлбөрийнхөө өөрийн үнэлгээний тайлан бэлтгэнэ. За тэгээд тайлан бэлтгэнэ гэдэг нь цаанаа юу хэлэх гээд байна вэ гэхээр нэгдүгээр хөрсөн төвшингээ бол чанарын үнэлгээ хийлгэхийн тулд тайлангаар бусдад одоо репорт байдлаар гаргаж тавьж гэнэ гэсэн. Нөгөө талаас тайлан дагсан нотлох баримтуудыг бол ирж ажиллах тэр шинжээчдийн багт үзүүлэх байдлаар бас бэлэн болгоно гэсэн үг байж байна. Тэгээ энэ хоёр бичиг баримт бол уялдаа холбоотойгоор бэлтгэгдэнэ. За тэгээ энд нэг онцлог зүйл яваа гэхээр бидний санал болгоод байгаа энэ өөрийн үнэлгээний тайлангийн агуулга бол зөвхөн өөрийн үнэлгээндээ ашиглагдана гэхээсээ илүү боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлийн магадлан итгэмжлийн өөрийн үнэлгээний тайлангийн агуулгатай бас дүүрчих учраас тийшээ ашиглаж болно. За магадгүй олон улсын түвшинд бид нэр магадлан итгэмжлэл хийлгэнэ гэж харах юм бол нийтлэг байх ёстой үндсэн шалгуур шаардлагуудын дагуу бичигдсэн учраас олон улсын магадлангийн зорилгоор ч бас ашиглах боломжтой ийм агуулга бүхий тоо тайлан гарч ирж байна гэж хэлж болохоор энэ нэргээд бол хаана одоо хөтөлбөрт үнэлгээ хийх гэж байгаас хамаарат салангад янз бүрийн тайлан бичгүү нэг бэлэн бичиг баримтыг олон зорилгоор ашиглах боломжтой гэдгээр бол энэ өөрийн үнэлгээний тайлангийн агуулгыг бас татлаас нь харж боловсруулсан ч үгүй хэлэх гээд байна. За ингээд сургалтын хөтөлбөрт бид нэр өөрийн үнэлгээ хийнэ гэж харах юм бол ерөнхий үйл ажиллагааны процессыг бол бид нэг ийм 7 дараалтаар явуулна гэж харж байгаа. Тэгээ эндээс мэдээж та бүхэн өөр өөрийнхөө сургууль дээр сургалтын хөтөлбөр дээр өөрийн үнэлгээ хийхдээ одоо яаж хургуулж ашиглаж болох вэ гэдэг талаас нь харах ба. За ингээд үйл ажиллагааны дарааллыг харах юм бол юу вэ нөхөр? За нэгдүгээр тул мэдээж хөтөлбөр хариуцж байгаа салбар нэг зүйл хөтөлбөрөө хөтөлбөртөө өөрийн үнэлгээ хийхийн тулд эхлээд хэрхэн одоо үнэлгээ хийх вэ гэдэг өдөрдөмжөө боловсруулна. За өдөрдөмжөө боловсруулна гэдэг маань энэ өдөрдөмжийн дагуу хөтөлбөрийн одоо нөгөө тайлан бэлтгэх менежментийн баг гэдэг юм захирлын тушаалаараа баталгаажуулна гэсэн үг болж байна. За тэгэхээр менежментийн баг бол өөрийн үнэлгээний тайлан бэлтэн дээр нь нотлох баримтуудаар бэлтгэнэ гэсэн үг гэж. За ингээд үндсэн одоо үнэлгээ хийх үндсэн суурь бичиг баримт бэлэн боллоо гэж үзэх юм бол захирлын тушаалаар өөрийн үнэлгээ хийх шинжээчдийн багаа томилно. За шинжээчдийн багт бол тухайн салбар нэгжийн багш нар орхоос гадна хөтөлбөрийн дэд хороо одоо бүрэлдэхүүн сургууль гэдэг утгаар нь орох юм бол дэд хорооноос гишүүдээс бас тодорхой тооны хүмүүс ороод ингээд нэг талд өөрийн юм шиг нөгөө талдаа бас хүндлэнгийн ажиглагч байдлаар хүндлэнгөөс бас тодорхой дүгнэлт хийх байдлаар ингээд багийн бүрдүүлэлт хийх боломжтой гэж харж байгаа. За ингээд ерөнхийдөө энэ баг маань бол бэлтгэсэн өөрийн үнэлгээний тайлан нотлох баримтууд дээр 12 шалгуурын дагуу рубрикээр үнэлгээ хийн. За энэ үнэлгээнээс гарсан үр дүнгийнхаа дагуу тайлан бичих ёстой. За тайлангаас бол тухайн хөтөлбөрийг цаашид хэрхэн сайжруулах тухай санал зөвлөмж боловсруулагдана. За энэ үр дүн бол мэдээж хөтөлбөрийн дэд хороо том асуудлууд байх юм бол ерөнхий орооны төвшөнд хэлэлцүүлэгдээд ингээд дараа дараагийн шатны шийдвэр гарах төвшөнд одоо шилжнэ гэдэг ийм ерөнхий дараалтаагаар үйл ажиллагаа бол зохион байгуулагдана гэсэн үг байж байгаа. За тэгээд бидний нэг өмнө гаргасан 5 шатлалтай рубрик дээрээс харах юм бол рубрик маань бол PDCA циклтэй уялдаатай байгаа шүү дээ. Нэгсэнд одоо төлөвлөх, хэрэгжүүлэх, хянах, сайжруулах гэсэн үндсэн дараалал гэж харах юм бол ерөнхийдөө энэ 12 шалгуурын дагуу хийсэн үнэлгээний дундаж 3.5 ба түүнээс дээш байх тохиолдолд тухайн сургалтын хөтөлбөрд бол өдөр суурсан боловсролын онол арга зүй амжилттай хэрэгжээ, чанар бол боломжтой төвшөнд явж гээ наа гэж дүгнж болно гэж тодорхой мэдэн босго тавиад. Тэгээ 3.5 гэдэг бол ерөнхийдөө нөгөө рубрикээр харах юм бол бид нэр хяналт хийгдээд явж гээ, хэрэгжүүлтийн шатвал бүрий хийгдсэн байна. За тэгээ хяналт хийгдэж гээ гэдэг маань тодорхой эсгүүдээр бол сайжруулалтууд бас хийгдэж явдаг ийм зүйл тогтолтой байна гэдэг. Энэ чиглэл рүү бол үнэлгээний үр дүн гаргаж гээ гэж харах гэдэг. За ийм байдлаар энэ үнэлгээнд дээр тулгуурлаад эцсийн дүгнэлт бол энэ одоо хөтөлбөрт үнэлгээ хийж байгаа багаас гарна. Тэгээ эндээс гарсан санал зөвлөмжийг бид нэр дараа дараагийн шатнд яг ажил болох талаас нь зохион байгуулалт хийх ёстой гэдэг юм байна. Ер нь бол PDCA-ийн тэр A буюу хянац сайжруулах гэдэг хэсэг дээр бид нүүл ажиллагаа явуулаад хөвсчгэл юм бол
чанарын баталгаажуулалтын асуултыг бид нэр дотроо ажил болгож чадж байна гэдэг ийм үг дүнгийн үйлчлэх гээд байна. За ингээ эхний хэсгийг бол би ерөнхийдөө осчаасан давчхан ярьчихъя яв. Сургалтын хөтөлбөрийн төвшөнд чанарын баталгаажуулалтыг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг дээр та бүхэнд одоо бэлтгэж өгсөн документ материал дээр орсон гол гол зүйлийг яг үзүүлэн байдлаар тайлбарлахыг зорилоо. За ингээд дараагийн хэсэг нь бол бид нэр элементиметрийн асуултын дараа ярих байхаа гэж бодчихъя. За би жоохон цаг барих уу төрүүлч угаагүй юу? За цагаас дахиад үзлээ. Та цагт нь багтахгүй болоо гэж яхан яарад ярьчихсан чинь бас яхан төрүүлээ дуусчих шиг боллоо уучлаарай. За тэгээ асуулт хариултын дээр асуулт их гарах байлгүй те. Тэрнээс сайхан хариултаа. За хажуудлын дэлгэцэн дээр чатын дэлгэцэн дээр та бүхэн энд ментигийн линк гарсан байгаа. За үүн дээр дараа та бүхэн асуулт санал асуулгад оролцоорой. За код нь 11 18 39 91. За би таах дэлгэцэн дээр бас харуулъя. Байнт 11 18 Чэмс. За энэ тэг асуултууд нь гарч байгаа та бүхэн нэг даагаад. Энэ 2 3 асуулт байгаа. Тэгвэл хариулах зүйлээ. За тэгээд бид бас нэг 5 минутын дотор та бүхэн асуултанд хариулт тусах бол за гарсан хариултаа холбоотойгоор бас эрдэнэгүй багш хэлэх зөвлөмж анхаарах зүйлсийг бас нэмж хэлэх баха. За одоогийн байдлаар C гэдэг хариулт дээр 52% сонгосон байна. Одоогийн байдлаар нийт 27 хүн санал асуулганд оролцсон байна. За яг чатн дээр бол бид нийтдээ 124 хүн байгаа. Тэгээд над шиг 70-80 хүртэл идэвхтэй оролцохыг хүсье. Одоогийн байдлаар 33 боллоо. За багштай төвтэй оролцоорой. Төгөн байдлаар 41 хүн сандлаа. 42 44 боллоо. За ингээд та бүхэн өөрсдөө зөв гэж бодож байгаа асуултанд хариулах бах. За 50 хүрэхэд нь хариултаа дуусгаад явах уу? Бид нөгөө багшаа. За тийм яа гэсэн.
За 125 хүнээс 50 хүний санал өссөн байна. Тэгээд хариулт 53%-тай си хариултыг хөтөлбөр ба хөтөлбөрийн хороо гэж сонголт авсан байна. За хүн дээр нөгөө багш коммент хийх үү. За. За ингэхэд яг ментиметрээр бид хэл бас үрдүн сонирсон боловсролын сургалтын хөтөлбөр маань бидний саяны танилцуулснаар ерөнхийдөө 7 үндсэн бүлэгтэй дэд хэсэгтэй. За тэр маань цаашаа задраад хөтөлбөр дээр бол задарч байна. Хичээлийн төвшөнд очиж бас задарч байна. Ингээд хөтөлбөрт бол бас бүрэлдэхүүн хэсэг талаас нь нийт зохицоор нарах юм бол 10 гаруй одоо үндсэн агуулга сургалтын хөтөлбөр дотор багтж байгаа. За энэ утгаар нь харахаар хамгийн гол бүрэлдэхүүн хэсгүүд гэдгийг цаана мэдээж сургалтын хөтөлбөр гэдэг маань бол бүхэлд нь аваад үзэх юм бол үрдүн суурилсан боловсролын онл арга зүй дээр одоо тулгуурласан сургалтын үйл ажиллагааны хувьд бол гол бүрэлдэхүүн хэсэг гэдэг талаас нь харах нь зөв үү. За дээр нь мэдээж хөтөлбөрийн хороо бол сургалтын үйл ажиллагааг тухайн бүрэлдэхүүн болоод их сургуулийн төвшөнд одоо үнэлж дүнглэх дүгнэх хөндлөнгөөс чанарт нь одоо үнэлж дүгэлт өгч цааш нь хэрхэн сайжруулах талаар бол гол ажиллаж байгаа нэгж гэдэг утгаараа бол одоо та бүхдийн 54% нь хариулсан энэ хариултын дээр бол бидний тогоол хариулт байна гэж хэлж болно. За зүгээр яг одоо хичээлийн агуулга талаасаа сургалтын хөтөлбөр маань бол тэр үндсэн 7 бүрэлдэхүүн хэсэгтэй байгаа шүү гэдэг талаасаа харах юм бол сургалтын хөтөлбөрийн хувьд оюутнд эзэмшүүлэх гэж байгаа мэдлэг уур чадвар хандлага төлөвшөл буюу тэр суралцах үр дүн гэдэг юм аа бид нар нэгдүгээр тодорхойлно. Хоёрдугаар энэнд хамгийн сайн тохирох сургалтын арга зүй гэдэг юм баг хстаа. Дээр нь энэ одоо суралцах үр дүн суралцагч хэр зэрэг эзэмшсэн бэ гэдгийг үнэлдэг үнэлгээний арга зүй байж хстаа. Тэгэхээр энэ гурав болвол хөтөлбөр талаас нь арах юм бол бид нар одоо үндсэн нөгөө 7 бүрэлдэхүүн дотор хамгийн чухал шүү гэдэг талаас нь бас давхар харж ойлгож аваарай гэж хэлэх байна. За ингээд санал асуулгад оролцсон нийтэд оролцогчдоо баярлалаа. Энэ юун дээр шүүх юун дээр тим чиглэлээр үнэлсэн ба тэдгээр нь гадаад дотоодын их сурвалж ашигласан байдал гэдгийг үнэлгээд авах гэж байгаа байхгүй юу? Сурвалж тавина гэдэг ба энэ чи энэ слайдн дээрээс харагдах юм уу? Гадаад дотоодын их үзүр ашигласан. Харин тэгэхээр тэр слайдд орох хэрэгтэй юм шүү. Хаах юм байхгүй болохоор тэгэхээр ашигласан материалын жагсаалт тайхан зүгээр байгаа байхгүй юу? Слайд За. Хоёр дахь асуултанд хариулж ирнэ тий.
За хоёр дахь асуултанд хариулсан хүмүүсийн тоо маань 48 болсон байна. Тэгээд 2.8 гэсэн дундаж оноо байна. Хамгийн их үнэлгээг оюутны сэтгэл ханамжийн судалгаа буюу 3.5 оноо гэсэн багш шиг байна. Тэгэхээр энэ дээр Эрдэнэхүү багш тайлбар комент өгөөлө. За тэгээд. За Эрдэнэ сурсан боловсролын сургалтын үйл ажиллагааны чанарын төвшин ямар үзүүлэлтээр хэмжих нь оновчтой вэ гэдэг нь. За мэдээж сургалтын үйл ажиллагаа хичээлийн төвшин зохион байгуулагдана гэж үзэх юм бол тухайн хичээлийн төвшинд одоо оюутны суралцсан хөрсөн төвшин үнэлэхтэй бид нэр за хичээлийн шийдвэрлэх технологийн их сургууль гэдэг ингээ харвал хичээлийн явцд бол 70 оноо өгч байна. За эцэст нь багшуул шалгалтаар 30 оноо өгч байна. Нөгөө талаас одоо шууд бас үнэлгээ байдлаар сэтгэл ханамжийн судалгааг бас тухайн хичээлээр авдаг. За ирэн дээр нь мэдээж багш өөрөө тухайн одоо сургалтын үйл ажиллагаа гүйцэтгэсэн гэж үзэх юм бол багшийн ажлын гүйцэтгэл өөрийнх нь одоо төлөвлөсөн үр дүндээ хүрсэн эсхэр гэдэг байдлаар бид хэд үнэлгээ гаргах боломжтой. За тэгээ эдгээр одоо үнэлгээнээс та бүгдийн хариулсан хариултаас харахад бол ерөнхийдөө тухайн хичээлээр ямар суралцхой үрдэн буюу ямар мэдлэг ур чадвар хандлаг төлөвшлийг оюутанд эзэмшүүлнэ гэж төлөвлөсөн бэ гэдгийг л бид нэр эцэст нь үнэлэх ёстой. Ерөөсөн хамгийн гол үнэлгээ энэ рүү чиглэх ёстой. За энэ үнэлгээ бол ерөнхийдөө ямар зарчмаар хийгдэх вэ гэхээр шууд ба шууд ус гэсэн хоёр арга зүйгээр хийгдэнэ. За шууд үнэлгээ бол хичээлийн 70-30 оноон дээр төвлөрч хийгднэ гэж ойлгож болно. А шууд тус үнэлгээ бол оюутны сэтгэл ханамжийн судалгаан дээр тулгуурлаж хийгднэ гэж ойлгож байна. За ингээ харах юм бол энэ ихний 3 үнэлгээ бол одоо хичээлийн суралцхуу үр дүн буюу чанарын төвшин үнэлэх хамгийн гол үнэлгээнүүд гэж ойлгох нь. За тэгээ ихний 2-ыг бол бид нэр шууд үнэлгээ буюу яг суралцхуу үр дүнгийн гүйцэтгэлийн төвшин тодорхойлоход багш талаас харж хийж байгаа үнэлгээ. За С нь бол оюутан өөрөө өөрийгөө үнэлэх талдаа илүү одоо сэтгэл ханамжийн судалгаа маягаар бид нар асуулга авч үнэлгээ хийдэг ийм арга байж байгаа. Зөвөр яг энэ С гэдэг үнэлгээнд одоо ихэвчлэн сэтгэл ханамжийн судалгаа авахтаа бол бид нар нэг зүйлийг орхигдуулаад байдаг. Тэр нь юу юм бэ гэхээр тухайн хичээл хэр зэрэг чанартай зохион байгуулагдсан юм, багш яаж заасан, оюутантай яаж харилцсан, сургалтын хэрэглэгдэхүү ямар байсан, орчин ямар байсан гэдэг энэ чиглэл рүүгээ илүү асуугаад яг бодит байдал дээр энэ хичээлээр ямар мэдлэг ур чадвар өгнө гэж төлөвлөсөн юм бэ? Тэрийг нь та суралцагч та ямар төвшөнд эзэмшчихсэн юм бэ гэдгийг нь бол санал асуулгын асуулт байдлаар бид нэр асуухгүй яваад гэдэг. Ингээ харахаар сэтгэл ханамж дээр бол тэр суралцсан үр дүнгээ шууд усаар үнэлэх асуултуудаа заавал нэмж оруулж өгчээж энэ сэтгэл ханамжийн судалгаа бол зохицоороо болно. Ингээд хичээлийн үр дүнг чанар талаас нь шууд ус байдлаар бид нүнэлж болно гэж хэлэх гэж байна. За нөгөө талд AB гэдэг бол түрүүн тайлбарснаар яг шууд үнэлгээ гэдэг талаас. Одоо Эрдэнэхүү гэдэг суралцагчийн тухайн хичээлээр эзэмшсэн суралцхуу үр дүн буюу мэдлэг ур чадвар 1, ур чадвар 2 гэдэг юм уу? Энэ үзүүлэлтүүд яг ямар төвшөнд хүрсэн бэ
бидний нөгөө босго буюу зорилттой төвшөнд хүрсэн үгүй юу гэдгээс хамааруулаад энэ 70 оны үйлгээ бол мөн суралцсан үр дүн руугаа чиглэсэн байдлаар хийх ёстой гэсэн үг. За ингээд эцсийн дүгнэх юм бол ABC 3 бол гуруулаа хамгийн чухал үйлгээ шүүл гэдэг талаас нь харж ойлгорой л гэх гэж байна. За багшийн ажлын гүйцэтгэл бол мэдээж олон үзүүлэлтээр гарч ирнэ. Тэдгээрийн нэг нь бол энэ одоо үнэлгээгээ яаж зохион байгуулж байгаа вэ гэдэгтэйгээ холбогдно гэж хэлэх гэж байна. За баярлалаа. За баярлалаа багшаа. За одоо 3 дахь асуултыг ажиллуулъя. Тэгэхээр та бүгд сая орсон одоо линкээрээ шууд рефреш дараад тэр гар утсаар орж байгаа бол эсвэл 11.11.18.39.91 кодороо дахиад хийгээд ороорой. 3 дахь асуултыг харуулж байна. Баярлалаа. Тэгэхээр нөгөө хит хитэн сонголт авах боломжтой байгаа. Бас хэрвээ сонирхол өмнөх хариулт дээр бас тодорхой хуваар оновчтой байх хөлбөрүүдэ хит хитэ хариултаар авч явуулж ирсэн бол энэ дээр бас тий хэрвээ тав зүг гэж үзэж байгаа бол одоо 2 тий 1 2 3 хариултуудыг сонгох бас боломж байгаа шүү тий. За одоогийн байдлаар 48 хүн хариулт өгсөн байна. А тэгээд 2 3 дугаар хариулт бол байраа солиол. Дээшчээ доошоо ягаад тийм. А 1-р хариулт буюу тасралтгүй сайжруулалтад зориулсан өгөгдлийг цуглуулах гэдэг хариулт бол тасарсан байна. За 50 багш маань хариулт өглөө. Тэгэхээр Эрдэнэхүү багш та коммент тайлбараа өгнө. Баярлалаа. За тэгье. За баярлалаа. За бидээсээ чиглэл суурсан чанарын баталгааж болох тогтолцоог хэрэгжүүлэхэд хамгийн гол анхаарах асуудал юу байх вэ гэдэг дээр. За бид хэд бол тавхны 4 чиглэлийг ерөнхийдөө бас сонголтой байдлаар хариулт болгож өгсөн гэсэн. Тасралтгүй сайжруулалтанд зориулсан өгөгдөл цуглуулах, хяналт шалгалтыг тогтмол хийх, нэрэлттэй хичээл зохион байгуулах, багш нарын үйл ажиллагаанд хяналт тавьж ажиллах гэсэн ийм 4 хариулт байна. За эдгээр дотроос харах юм бол ерөнхийдөө BDC цикл маань өөрөө бол чанарын баталгаажуулалтын тогтолцоог 1-р төлөвлөл, 2-р хэрэгжүүл, 3-р толуул үнэл. За тэгээ үнэлгээнээс гарсан үр дүнгээс хамаарат дараагийн шатанд одоо сайжруулалтын арга хэмжээ аваа. Тэгээ энэ бол цикл байдлаар ажиллах ёстой шүү гэдэг ийм ерөнхий цикл буюу одоо чанарын баталгаажуулалт нэг арга зүй гэж. За ингээ харах юм бол мэдээж хоёр дээр байж байгаа хяналт шалгалтыг тогтмол болгоно гэдэг дээр бол бид хэд нэгдүгээрт одоо нэлээд ач холбогдол өгсөй гэж харах гэж байна. За яагаад тэгж байгаа юм бэ гэхээр ихэвчлэн одоо сургуулиуд дээр харахад бол чанарын баталгаажуулалтын тогтолцоог PDCA циклийн зарчмаар за өөр хэлбэрээрч бас байж болно. Зохион байгуулна гэд төлөвлөлтийг бол бас нэлээд хийцэн байгаад байд. Төлөвлөлтөө хийцэн байгаад байд. За хэрэгжүүлэлт нь бол төлөвлөсөн үйл ажиллагааныхаа зарим хэсгийг хийгээд зарим хэсгийг нь орхигдуулсан байдлаар төлөв юу хэрэгжүүлтийн шатвал бас ингээд нэг алдаг оног байдлаар яваа та. За ингээд дараагийн шатанд нь очихоор
Яг нөгөө хэрэгжүүлсэн үйл ажиллагаан дээр хяналт үнэлгээ хийх тэндээс гарч ирсэн үр дүнгээр аль хэсэг дээр бид нэр ямар үйл ажиллагааг сайжруулах юм бэ гэдэг рүүгээ чиглэлсэн одоо үйл ажиллагаа зохион байгуулна гэдэг рүүгээ бол ихэвчлэн одоо баг анхаарсан байдлаар байгаа даа. За ингээ анхаарвал бид нэр энэ хоёр дээр байгаа ерөнхий хариулт байдлаар хяналт шалгалтыг тогтмол хийх буюу төлөвлөсөн үйл ажиллагаан дээрээ төлөвлөгөөнийхөө дагуу үнэлгээ хийх, бүрэн дүүрэн үнэлгээ хийх. Тэгээ эндээс гарч ирж байгаа үр дүн нь дараагийн шатанд болвол хэрхэн сайжруулах одоо ажлын төлөвлөгөө байдлаар гарч ирж хэрэгжиж явах хэрэгтэй гэдэг рүү анхаарах ёстой. За та бүгдийн энэ одоо дийлэнх хариулт өгсөн тасралтгүй сайжруулах зорилсоо өгдөл цуглуулна гэдэг маань бол энэ хоёр дээр хийж байгаа үйл ажиллагааны дотроо бас багтаж явна гэдэг талаас нь харж болно. А зүгээр яг одоо ихний одоо хариулт бол шууд зөв байна гэдээ ингээд харж чаар энэ бол чанарын баталгаажуулалт талдаа нотлох баримт бүрдүүлэх нэг талаас. А нөгөө талаас тодорхой өгдөл цуглуулж байгаа түүн дээр боловсруулалт хийнэ гэдэг талаасаа бол тодорхой нэг үйл ажиллагааны хэсгийг хамарч байгаа гэдэг талаасаа бас яг одоо үндсэн зөв хариулт гэж бол бас хэлэх боломжгүй. Ерөнхийдөө хоёр дээр илүү төвлөрнө. Хоёр бол цаашаа түрүүний миний хэлснээр өнлөх эргээд үр дүнгээр тасралтгүй сайжруулах процесс явж байгаа шүү гэдэгтэй холбоотой догол хариулт байх хэрэгтэй байсан шүү гэж хэлэх гэж байна. За. Өөр тодруулах зүйл байгаа болов уу? Түмэн бол багша таны микрофон сонсогдож байна. Алдтаа. Нийлтийн мөртөө холбогдсон. Одоо зөвөр. Аа за. За уучлаарай. За эрдэнэ багшд баярлалаа. Асуулт хариултын цаг байна. Уранжимэг багшийн бас ихтгэлийн дараа бас нэлээ их цаг байгаа. За одоо ингээд сайн сонирхолтой ментиметр байгаар багшны хариултыг шууд интерактив байдлаар харуулж тэгээд шууд энэ дээр гарсан үр дүнд танилцуулга хийх боломжийг олгосон Гамбат багшд баярлалаа. За тэгээ хөтөлбөрийнхөө дагуу одоо дараагийн хэлтгэлийг урьж байна. За түүнээс өмнө Эрдэнэхүү багшийн саяны хэлсэн одоо энэ танилцуулсан үр дүнд зориулсан сургалтын хөтөлбөрийг тасралтгүй сайжруулах өөрийн үнэлгээ хийх жишг арга зүй гэдэг материал бол EdX-ийн платформ дээр 4-2 гэсэн ийм залттай бол нэлээ том материал PDF-ээр орсон байгаа. Та бүхэн үнийг бас татаж аваад хоорондоо ярилцаж салбар дэхэндээ хилцүүлэг хийж үнийг ашиглах бүрэн боломжтой гэж би бодож байна. За тэгээд үнтэй холбоотой дараагийн асуултууд гарвал бас бид хөтөлбөрийн дагуу хилцүүлгийн цагаар бас энэ талаар ярилцъя. За тэгээд хөтөлбөрийн дагуу дараагийн хэлтгчийг та бүхний өмнө өрж байна. За шүтишийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн багш Уран Чимэг хичээлийн суралцсан үнэлгээ гэдэг сэдвээр бидэнд дараагийн илтгэлийг тавьж хэлцүүлнэ. За хугацаа 3:35 хүртэл. За ингээд сонсогдож байна. Харагдчих байна. Энэ хөтөлбөр дээр бол энэ хичээлийн суралцсан үнэлгээгээд явсан байгаа. Гэхдээ миний энэ слайд бол хөтөлбөрийн суралцсан үр дүнгийн үнэлгээ гэдэг явж байгаа. Яагаад ингэж тавьсан бэ гэдгийг би одоо та бүхэн цаашид тайлбарлая явна. Суралцсан үр дүнгийн уялдаа холбоог ярихаас өмнө бол ер нь бол хичээлийн үнэлгээ, хичээлийн төвшөнд үнэлгээ хийж гэн гэдэг маань өөрөө энэ хөтөлбөрөөл үнэлж байгаа гэсэн яг одоо нэг агаар нэг асуудал хэдэг. За тэгэхээр сургалтын хөтөлбөрийг боловсруулахдаа бол бид нар дээрээс доош чиглэлтэй боловсруулдаг. А хөтөлбөрийн боловсролын зорилтууд буюу оюутан төгсөө 4-5 жил болсны дараах чадамжийг бид нар төлөвлөж тодорхойлж өгдөг. Үнийг алсын хараа эрхэм зорилго үн зөвлөлтэйг уялдуулаад төлөвлөж өгдөг. Түүний дараагаар энэ зорилтуудаас хөтөлбөрийн суралцсан үр дүнгууд буюу оюутан яг одоо 3.5-4 жилийн хөтөлбөрөөр суралцаад төгсөх үедээ ямар мэдлэг ур чадвар хандлага эзэмших юм бэ гэдгийг бид нар бас төлөвлөж өгдөг. За
хичээлийн түвшинд боيو одоо хөтөлбөрийн хамгийн бага мэдж болох тийм ээ. Хичээлийн суралцсан үр дүнгууд бол энэ хөтөлбөр дээр төлөвлөж өгсөн суралцсан үр дүнгуудтэйгээ одоо шууд уялдаатай боيو энэ хөтөлбөрийн суралцсан үр дүнг багш болгон өөрийн хичээл дээрээ одоо боолгож өгдөг гэсэн. За энд бол тухайн хичээлээс оюутан яг юу сурсан байх юм бэ? Мэдлэг ур чадвар хандлага нь юу байх юм бэ гэдгийг хичээл тус бүр дээр нь бид нэр тодорхойлж төлөвлөж өгсөн байх шаардлагатай. За тэгвэл хөтөлбөрөө ингээд боловсруулалт хийхдээ дээрээс доош чиглэлтэй байсан бол үнэлгээг хийхдээ доороос дээш чиглэлтэй хийдэг. Доороос буюу хичээлийн суралцсан үр дүн багш хичээл дээр чанарын тоон энэ үнэлгээнүүдийг хийж яах гэдэг маань ер нь бол манай хөтөлбөр яг хэр чанартай одоо боловсрал эзэмшүүлж байгаа юм бэ? Нөгөө хиттэй зорьсон зорилго зарилтаа биелүүлж байгаа юм уу юу гэдэг өгөгдөл хорлтын өгөгдлүүдийг нь доороос дээш чиглэлтэйгээр гаргаж өгч яадаг. За суралцсан үр дүнгуудын тасралтгүй сайжруулах зарчим байна. За эрдэнэгүй профессор бас тэр энэ зарчмын талаар тавчгаан яриад өнгөрсөн. За энэ процесс бол ерөнхийдөө ямар байх хэвээр байх вэ? Дандаа тасралтгүй тав хүмүүс харж байгаа бол энэ тасралтгүй гогцоо хэлбэртэй эргэлдэх ийм хэлбэртэй процесс авах хэвээр. За энд одоо энэ ноонор тэмдэглэсэн байгаа төрөний нөгөө бүрэлдэхүүн хэсгүүд байна тийм ээ. Яг энэ хөтөлбөр үнэлгээ хийх хөтөлбөр боловсруулалтын бүрэлдэхүүн хэсгүүдээр сургуулийн алсын хараа эрхэм зорилго буюу бид нар хиттэй яг юу зорж байгаа гэдгээсээ эхлээд тэгвэл энийг нэгч хичээл дээр багш бүр яаж одоо хэрэгжүүлэх юм бэ гэдэг юм цикл. За тэгэхээр энд үнэлгээгээ хийгээд, шинжилгээ хийгээд, ахиц төвчлээ хийгээд энэ процессыг бол төрөний дурдсан нөгөө хяналт шинжилгээ гэдэг процесс маань энд явж байгаа. Энийг хин нэгэнд шалгуулах гад юм уу, шүүмжлүүлэх гэдэг асуудал биш. Шинжилгээгээ хийгээд ахиц төвчлээ гаргаад байна. А дараагийн нэг цикл төр бол мөн ялгаагүй хөтөлбөрийн суралцсан үр дүнгууд боёо. Энд 4 жил суралцахтаа, 3.5 жил суралцахтаа ч юм уу тий. Оюутан яг юу мэддэг чаддаг, одоо альва нэг зүйл яаж ханддаг болох юм бэ гэдэг. Мөн үнэлгээ шинжилгээгээ хийгээд ахиц төвчлээ хийгээд ингээд циклд процессор явдаг байна. За тэгвэл төрөө дурдлаа хөтөлбөрүүд дээр ер нь үр дүнд суурилсан боловсралтын арга зүйгээр яаж үнэлгээ хийвэл ер нь тохиромжтой байдаг юм бэ гэхээр энэ шууд ба шууд бус үнэлгээний аргыг бол энийг маш өргөн дэлгэр хэрэгэлдэг байна. Манай улсын ер нь эмбэсийн салбар байна, ихтэйд боловсрал юм тий. Тэгэхээр шууд үнэлгээ хийчихэд яагаад заав шууд бус үнэлгээ хийх хэрэгтэй юм бэ? Шууд үнэлгээгээр бол мэдээж нөгөө оюутан яг хэрхэн суралцж байгаа юм бэ тий. Энэ оюутан яг энэ хичээлийг судлаад юм сурч ийн үгүй юу гэдэг шууд үнэлгээ хийж болчихдаг. Гэтэл нөгөө шууд бус үнэлгээ буюу санал асуулгын нөгөө сэтгэл ханамжийн судалгааг авснараа бол яг гүйцэтгэл оюутны одоо мэдсэн сурсан мэдлэг ур чадвар хандлагын гүйцэтгэл нь ямар байгаа юм бэ? За бид нар хэр ач холбогдолтой буюу оролцогч талуудынхаа хэрэгцээ шаардлагыг хэр зэрэг мэдэрсэн одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм бэ гэдэг дээр шинжилгээ хийхэд бол хамгийн өндөртэй оролтын өгөгдөл болж өгдөг байна. За тэгээд шууд үнэлгээний хувьд болохоор оролцогч талуудын санал асуулгын шууд ба шууд бус үнэлгээний шууд бус үнэлгээндээр оролцогч талуудын санал асуулгын үнэлгээ хийдэг. За тийм үү эргэх холбоотой яваад хөтөлбөрийн суралцсан үр дүнгууд яг одоо бид зөв төлөвлөөд энийг олгож чадж гинэ үү гэдэгт ирээд буцаа дахиад ингээ циклтэй тавьчихдаг. За мөн энэ бас ямар ач холбогдолтой вэ гэхээр нөгөө алсын хараа эрхэм зорилго буюу хиттэй юу зорьсон бэ гэдэг юм уу эргэх холбоогоор бид нар болж гинэ үгүй юу хэр төвшөнд байна вэ ямар босго төвшөнд хүрж гинэ вэ гэдгийг ингээд үнэлээ тавьдаг. За шууд үнэлгээд мөн ялгаагүй бид нар хичээлийн суралцсан үр дүн энд ялангуяа бол оюутны нөгөө суралцсан үнэлгээ гэж хэлээд байдаг. Оюутан яг суралцаад мэдлэг ур чадвар хандлага бидний одоо төлөвлөсөн тэр босго төвшөнд хүртэл эзэмшиж чадчихна уу юу гэдгийг нь үнэлээд явдаг. За манай шүтээсийн энэ цахилгаан холбоо хөтөлбөрийн хувьд болохоор энэ шууд бус үнэлгээнд дээр нь санал асуулга дээр төгсөх оюутны санал асуулгыг бид нар авдаг. Яг төгсөх жил нь гэсэн. За дээрэс нь төгсөгчдийн санал асуулгыг авдаг. Төгсөгчд маань бол ажил олгогч үйлдвэрлэл дээр байдаг хүмүүс гэсэн. Мөн ажил олгогчдийн санал асуулга. Ажил олгогчд маань мөн ялгаагүй манай сургуулийн төгсөгчд бас байж болдог. За хамгийн одоо үнэтэй чухал оролцогч талууд гэж хардаг энэ үлийн хоёрыг бол. За дээрэс нь мөн хичээлийн санал асуулгыг авдаг. Оюутаас өөрөөс нь
та одоо энэ хичээлийг хэр зэрэг төвшин эзэмшсэн гэж бодож байна гэдэг нь санал асуулт юм асуудаг. А энэ зурглал дээр болохоор хөтөлбөрийн боловсролын зорилго зорилт ба хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудын үйл ажиллагааны дарааллын юм зурглал хийсэн байна. За энэ дээр бол яг алгоритм хэлбэртэйгээр тийм юм дарааллыг нь хийж өгсөн байна. За хаанаас явах вэ гэхээр бид ерөөсөө нөгөө дөрөв бол ярьсан төлөвлөлтийг хийхдээ дээрээс доош явдаг. А харин сайжруулалт үнэлгээг хийхдээ бол доороос өвдлүүдэд цуглуулад дээшлэх одоо ийм зүй тогтолцоогоор явдаг байна. За энэ дээр яг манай хөтөлбөрийн нөгөө хөтөлбөр дээр яг сайж юу хийх үнэлэх үйл ажиллагааны дарааллыг бол зааж өгсөн байгаа. За хамгийн дээр юу гэж янхэр хөтөлбөр хэрэгжүүлэхэд оролцогч талуудын хэрэгцээ шаардлага санал зөвлөмжүүдийг бид нар тусгасан байх ёстой гэж үздэг. Дөрөвний нөгөө суралцж байгаа оюутан байна, төгсөгчд байна, ажил олгогчд байна, тэ оролцогч талуудын ашиг сонирхол тэр шаардлага зөвлөмжүүдийг нь тусгаж өгсөн байх. За тэгвэл хөтөлбөрийн энэ үнэлгээ хийхээр хичээлэл бид нар сайн үнэлжүүл болох юм шүү. Энэ одоо нэг чанарын алб ч юм уу, чанарын менежерийн ажил юм шүү, тэ. Би зүгээр 70-30 оноогоо хөчлөө штий, тэ. Одоо би энээс илүү ажил хиймэргүй юм чим ингээ олон маргаантай асуудлууд үүсдэг штий бидний амьдрал дээр. За тэгвэл эцсийн яах юм бэ гэхээр бид нар сайн мэрэгжилтэн, сайн одоо инженерүүд, тийм ээ, сайн эмчнэр, сайн сүлэгч нар одоо салбар бүртийн сайн мэрэгжилтнүүдийг бэлдэж өгөх хэрэгтэй байна. Тэгвэл бидний тэр хитийн зорилго төгсөө 4-5 жилийн дараа карьер нь нагтдаг, цалин нь өсдөг, амьдралынхаа туршид суралцах тийм сэтгэлтэй, суралцах хүсэлтэй тийм мэрэгжилтнүүдийг бэлдэх яа гэх юм бол бид нарын хөтөлбөр бид нар боловсрал олгож байгаа зорилго зорилт маань бэлж гэнэ үгүй юу гэдгийг үнэлэх хэрэгтэй. А тэгээг яагаад энийг үнэлэхдээ бид нар зөвхөн одоо энэ зорилго зорилттой хүрчээ үгүй юу гэдгийг нь биш хараа хэр их ач холбогдолтой байгаад байгаа юм бэ бидний энэ боловсрал олгож байгаа зорилго зорилт маань. Дээрээс нь гүйцэтгэлийн түвшин бас ямар байгаа юм бэ гэдгийг ийм хоёр янзын үнэлгээ хийж үздэг. За энэ болохоор ямар одоо ач холбогдолтой ямар учиртай вэ гэхээр ач холбогдлын үнэлгээ хийж өгснөөр бид нар нөгөө зах зээлийн эрэлт хэрэгцээ нөгөө оролцогч талуудын сонирхол ямар байна вэ гэдгийг бид нар мэдрэх боломж үүсэж байгаа юм. Яаж төлөвлөлтөө хийх вэ? Сайжруулалтаа яаж хийх вэ? Эндээс одоо бид нар үнэхээр яг цаг үеийн нийлсэн ийм өөрчлөлт шинжилгээг яаж одоо хамгийн оновчтойгоор хийх вэ гэдэг тэр одоо хөтлүүд бол эндээс гарч ич гэдгийг шинжилгээнүүдээс. За тэгээд дөрөвний дүрцэн нөгөө ажил олгогчдоос санал асуулга төгсөн. Нөгөө дөрөв төрлийн санал асуулга хугацааны хувьд ямар байх вэ гэдгээ төлөвлөж өгдөг. За энэ хугацааны төлөвлөлтийг бол нэгдүгээр байгууллагын нөгөө юм чанарын тогтолцоо, дээрэс нь чанарын соёл, за тухайн улсын хууль дүрэм стандарт, дотоодын болон магадлан идэвхжилийн шалгуур үзүүлэлт, их мэтчлийн юм олон хүчин зүйлсээр уялдуулж агаад энэ хугацаагаа бол тухайн сургууль ба тэнхим хөтөлбөр өөрсдөө төлөвлөж болдог. За энэ дээр бол эн дээр юм тоо утгуу зааж өгсөн байх тийм ээ зорилттой төвшингүүд байна. За зорилттой төвшингүүдийн дараа бол тухай бол би дараагийн слайдууд дээр ярилцъя гэж бодож байна. За тэгээд дээрэс нь бол үнэлгээг зохион байгуулах нэг ч хэн байх юм бэ гэдгийг зааж өгдөг. Манай хөтөлбөрийн хувьд болохоор салбар дээр хөтөлбөр хариуцсан дид зөвлөлийн жишээ тухайн хөтөлбөр болгоныхоо энэ үнэлгээг хариуцаа шинжилгээгээ хийгээд явдаг гэсэн үг. За хөтөлбөрийн нөгөө суралцсан үр дүнгууд тийм ээ дээрээсээ доош явж байгаа учраас хөтөлбөрийн суралцсан үр дүнгууд. За хөтөлбөрийн суралцсан үр дүнгууд гэвэл ойролцоогоор нэг инженерийн 4 жилийн хөтөлбөр дээр 40 гаруй хичээл байдаг гэж үзвэл бүх хичээлээр нөгөө төлөвлөсөн энэ манай дээр бол 14 байдаг л та 14 мэдлэг, ур чадвар, хандлагын багцыг 4 жилийн хугацаанд бид нар олох хэрэгтэй болдог. За зарим хичээл дээр нь 5-ыг, зарим хичээл дээр нь 8-ыг, зарим хичээл дээр нь 4-ыг те ингээ нийлсээр нийлсээр яваад энэ маань үндсэндээ хөтөлбөр маань үнэхээр энэ оюутанд мэдлэг ур чадвар хандлагыг эзэмшүүлж чадчихгүй юу гэдгийг л бид нар үнэлхийг зориод байгаа. За тэгвэл энэ төлөвлөлтийг бас хийж өгдөг мөн ач холбогдол талаасаа ямар байгаа, гүйцэтгэл талаасаа ямар байгаа бэ гэдгийг бас төлөвлөлтийг нь хийж өгдөг. За ач холбогдлыг бол арай жоохон хол зайтайгаар дөрөв анзаарсан бол энэний өмнөх PEO дээр бас 4 жилийн хугацаатай хийж байгаа. За гүйцэтгэл бол боёо яг одоо тухайн хичээлийг судлаад оюутны одоо ямар үнэлгээ аваад байгаа юм бэ гэдгийг нь жил тутам, бүр улирал тутам бид нар хийж өгөх шаардлагатай гэдэг.
За тэгээд зорилттой төвшинг бол одоо тухайн байгууллагын бид төрүүлсэн нэг чанарын тогтолцооны сонгосон арга хэрэгсэл чанарын соёл гэдэг юм олон юмтай нь уялдуулж хийдэг. За манай хөтөлбөрийн хувьд болохоор шинжлэх ухааны технологийн их сургууль гэлтгүй ер нь Монгол улсад энэ кредит системийг хэрэгжүүлдэг учраас бид нэр кредит системийн нөгөө босох шалгуурын дагуу энэ юуга зорилттой төвшингөө бол тогтоож өгсөн мэддик. За энэ дээр болохоор бид нар мэдэн штэ A B C D F гэсэн үнэлгээнүүдээр бид нар үнэлдэг. За тэгвэл зорилттой төвшингөө яг энэ кредит системийн нөгөө голч үнэлгээ хамгийн ихдээ 4 байх хэрэгтэй гэдэг зарчмаар бид нар ямар ч байсан 2.0 гэдэг голч үнэлгээнээс бууруулахгүй байхын тулд түүнээс дээш байхын тулд энэ босго үзүүлэлтэд тавья гэдэг босго үзүүлэлтэд тавьж өгсөн мэт. За энэ дээр бас мөн ийм үсгэн үнэлгээнүүд дээр ингээд тавьж өгсөн байгаа. Хэрвээ бидний одоо үнэлгээ E үсэг байх юм бол маш сайн одоо excellent байна гэж үзэн. За мөн good, average боо дундаж, poor хэм бол бүр муу байна гэдгийг оноод харгалцах юм бас чанарын үнэлгээнүүдийг нь тавьж өгсөн байгаа. За E гэдэг нь болохоор шаардлага бүрэн хангасан тий бид нар 96-аас 100 авсан үедэнд бол 4.0 голчтой юм энэ бол бүрэн шаардлага хангаж байгаа гэж үздэг. За G гэдэг хэрэг үлдсэн шаардлага хангасан зарим талаар сайжруулт хийж болно. За муу шаардлага хангасан гэхдээ сайжруулт хийх хэрэгтэй. За энэ P буюу бүр нөгөө бидний 2.0 голч буюу 70 оноос доош болоод явчихвал шаардлага огт хангахгүй байна. Маш сайн сайжруулт хийх хэрэгтэй гэсэн юм дүр зураг гарч. За энэ гүйцэтгэлийн үзүүлэлтүүд буюу PI ашиглан энэ хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудыг үнэлэх зарчим гэж байна. Бид нар дасгал хийж үзлээ шүү дээ. Дасгал хийхээр хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудээс хичээл бүр өөрийнх нь хичээл төр одоо буулгаж буюу уялдуулж авах хэрэгтэй юм байна. 15 байдаг бол би тэр 15-аас яг өөрийнх нь хичээл тохирох миний хичээлээр олгож чадах одоо нэг 4-өөс 8 одоо суралцсан үр дүнг төлөвлөж өгье. За тэгвэл ер нь бол хөтөлбөрийн суралцсан үр дүн үнэлнэ гэдэг маань хичээл тус бүр дээр хийгдсэн үнэлгээнээс нөгөө зориуд байгаа мэдлэг ур чадвар хандлагуудыг хэрхэн эзэмшсэн байна уу гэдгийг л тоон болон чанарын өнгөлөлтүүдийг авч дараагийн тэр тасралтгүй сайжруулалтын процессыг хэрэглэх зорилготой байдаг. За энэ дээр жишээ болоход манай цахилгаан холбооны инженер технологи хөтөлбөр дээр бол 14 суралцсан үр дүн байдаг. За 14 суралцсан үр дүнгүүдийг бол яг хичээлийн жил тэр дундаа намар хавар гэсэн семестрээр нь хизээ аль үр дүн үнэлэх вэ гэдэг юм төлөвлөлтүүдийг хийж өгдөг байна. За төлөвлөлтүүдийг хийгээд өгчих юм бол бид нар энэ жишээ нь гүйцэтгэлийн үзүүлэлтийг ашигласан үнэлгээг хийхдээ багш бүр хичээл бүр дээрээ семестр бүр энийг хийх шаардлагагүй байдаг. 4 жилийн хугацаанд хичээл нөгөө хөтөлбөрөөр олгож байгаа хичээлүүдээсээ энэ 14 суралцсан үр дүн төөрлөж аваад төлөвлөгөөнийхөө дагуу гарсан үр дүнгээр нь бид нэ хөтөлбөрийнхөө бас нөгөө үнэлгээг хийж болдог. Тэгэхээр энэ дээр бол ингээд төлөвлөсөн байгаа жишээ нь 1-р суралцсан үр дүн бол 19-с 20 оны намрын үйлрэлт үнэлнэ. За 2-дугаархыг мөн ялгаагүй 19-с 20 оны намрын үйлрэлт үнэлнэ. Ингээд энэ төлөвлөлтөө гаргачих юм бол бид нар багшид бас их хэмжээний ачаалал үүсэхгүйгээр ээлж дараатаар тийм би энэ семестр хичээлийн үнэлүүлсэн бол одоо гүйцэтгэлийн шалгуураар үнэлгээ хийж тайлан гаргасан бол ирэх семестрт би зүгээр одоо хэвэн нөгөө 70-30 оноор үнэлдэг хэвэн үйл ажиллагаагаар үнэлээд явж болно ч гэдэг юм иймэрхүү төлөвлөлт хийж өгсөн байдаг. За тэгээд түрүүн бид нар дасгал дээр ингэ хийх гэсэн чинь хүндрэл үүсчихсэн тийм ээ. Жишээ нь A1 гэдэг энэ суралцсан үр дүн байна. За энэ дээр нөгөө нэг хичээлийн суралцсан үр дүн зөв бичих, төлөвлөх гэл энэ дээр эндээс эхлээл асуудал үүсэж байна гэдэг юм жаа. Тэгэхээр энэ дээр суралцсан үр дүн гэдэг нь бол өөрө түрүүн хэлсэн оюутан тухайн хөтөлбөрөөр суралцаад яг төгсөх үедээ ямар ур чадвар мэдлэг хандлага эзэмшсэн байх юм бэ гэдгийг л бид нар тодорхойлон бичсэн байх хэрэгтэй. За тэгвэл жишээ нь энэ дээр хэрэглэх гэдэг ур чадвар байна тийм ээ. Математик, физик, бусад шинжлэх ухааны мэдлэг эзэмших, инженер технологийн асуудлыг шийдэхэд хэрэглэх гэж байна. За тэгвэл энийг хэрэглэж чадаж байна уу юу гэдгийг үнэлж шалгахын тулд багш нэг юм шалгуур тавьж өгч байгаа гэсэн. За чи энэ 4 шалгуурыг хангаж авах юм бол би чамаг одоо яг математик шинжлэх ухааны мэдлэгээ альва асуудлыг шийдвэрлэхэд хэрэглэж чадчихна.
За одоо цахилгаан хэлхээ өгөхөдчээ яг математикийн мэдлэгээр ингээд ашиглаад тооцоо хийгээд үр дүнгийн гаргаж чадчихна уу юу гэдгийг яг энэ таван одоо шалгуураар чамайг үнэлэх гэж байна гэ. Ерөөсөө л ийм байгаа юм. За тэгээ энэний ард түвшөө юу байдаг вэ гэхээр баримтлах зарчим байгаа. За зарчмын хувьд бол бид нэр түрүү ярьсан энэ гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтгүй пи ашигласан хөтөлбөрийн суралцсан үр дүнгуудыг үнэлэхдээ гол гол хичээлүүдээ сонгоод авчдаг. За гол гол хичээлүүдээ сонгож авсны дараа яадаг вэ гэхээр нөгөө багш нарт нь мэддэг хэвээр. За энэ семестрт таны хичээл дээр яг энэ PI ашигласан энэ үнэлгээ хийх гэж шүү. Та тайлангаа бичих нь шүү тийм мэддэг нь. Тэгэхээр нэгдүгээр багш бас энэ маш гоё зориулалт гаргаад бэлтгэлийг сайн хангаж өгнө гэсэн байна. За тэгээ эндээс төлөвлөлтөө бас сайн хийж өгнө. Ингээд бэлтгэл хангагдсан төлөвлөгөөний дагуу бид нар үнэлгээг хийхээр эндээс бид нарт хэрэгтэй яг нөгөө тоон утгууд боיו өгөгдлүүд гарч ирж байна. За нэгдүгүрт нь бол энэ зарчим дээр юу гэдэг вэ гэхээр оюутны чадамжийг илүү сайн хөгжүүлэх тийм ээ. За энэ дээр болохоор энэ үнэлгээ юунд чиглэж идэг вэ гэхээр бид нар бол шинэ курсын ажил дээр 15 оноо гэж оноого тавьчихсан. Ингээд семестр дуусахад 7 оноо бүгдийг нэмээл эрт 10 оноо, курсын ажил 15 оноо, лаборатори 16 ч нэмээ тавьчихдаг. Гэтэл тэр курсын ажлын 15 онооны цаадл дээр оюутнд яг ямар одоо чадамж эзэмшүүлэх гэдэг нь компетенси гэдэг аа тийм англи дээрээ тайлан бичүүлж сургамаар байна. Аман болон бичгийн харилцааны ур чадвар хэрэгжилж сургамаар байна. Тэр оюутны багаар нь ажиллаулж сургамаар байна. Тэгээ тооцоо хийлгэж сургамаар байна. Аливаа зүйлд дүн шинжилгээ хийлгэж харьцуулт хийлгэж сургамаар байна. Тэгэхээр энэ олон одоо чадварыг эзэмшүүлэх зорилготой энэ бол одоо маш ач холбогдолтой үйлгээ гэж ойлгож болдог. За энэ дээр сая одоо жишээн дээр нэг А1 гэсэн үр дүн дээр дөрвөн ийм шалгуур үзүүлэлтийг гаргаж өгсөн байна л да. Тэгэхээр тэр дөрвөн шалгуур үзүүлэлтийг хангаж байна уугүй юу гэдгийг бид нар яг нарийн мэдэж үнэлгээг хийхин тулд энэ рубрик үнэлгээний аргыг ашигладаг байна. За тэгэхээр ялангуяа энийг бол одоо нөгөө шинжилгээ инженерийн биштэй инженери зөвхөн инженерийнээс гадна бусад салбар чиглэлийн шинжилгээ ухааны хөтөлбөрүүд бол энийг маш өргөн хэрэглэдэг. За ялангуяа энэ оюутны харилцааны буюу ихтгэх чадвар, бичгийн чадвар зэргийг үнэлэхэд рубрик үнэлгээний арга илүү тохиромжтой. За тэгээд рубрик үнэлгээний арга ямар ач холбогдолтой байдаг вэ гэхээр маш нарийн одоо нийлмэл тийм үнэлгээний шинжилгээг хийхэд тохиромжтой байдаг. А хичээлийн түвшинд яадаг гэхээр нөгөө оюутнуудын маргааныг тасалж өгч байдаг. Бид хоёр яг нэг баг байсан мөртлөө тий би 3 оноо аваад одоо эрдэнэхүү багш эрдэнэхүү одоо 3 оноо авцсан байж гэдэг юм марга өсчихлээ шүү дээ. Уран чимгийн ахаараа ингэ тийм сайн ярддаг болохоор эсвэл илүү оноо авах хэрэгтэй юм. Тэгвэл яг энэ дээр хүний тэр чадамжийг нь нарийн илрүүлж гаргахад бол энэ рубрик үнэлгээ хамгийн одоо төгс тохирдог гэж хэлж байна. За тэгэхээр бас нэг ач холбогдол юу гэдэг вэ гэхээр бид нар за курсын ажил 15 оноо шүүгээ зарлцдаг тий. За энийг ингэ хийгээд тэгээд өччих юм бол тайлангаа бичиж өччих хамгаалж ах. За тэгэл доторх юм нөхөө явах юм бол ерөөхдөө болно шүү дээ тий. Та нар хамгийн гол нь сайн ярьж өгнө шүү. За бид нар бол нийтлэг нэг ийм шаардлага тавьчихдаг. Гэтэл анханасаа чи энэ 15 оноог авахын тулд ямар ямар шалгуурыг шаардлагыг хангасан байх ёстой вэ гэдэг рубрикийг нь эхлээд өччих юм бол энэ одоо тэр курсын ажлын тухайн даалгаврын зорилго нь тодорхой болчихдог. Тэгээ оюутан харж байгаа. За би 15 оноо авахын тулд энэ шаардлагыг хангаад ямар ямар ажил хийгээд юу гүйцэтгэх хэрэгтэй юм бэ гэдгийг оюутан мэдээ тавьчихдаг. Басхлыг, ажлыг одоо даалгаврыг гүйцэтгэх хэсэ өмнө. За тэгээд дээрэс нь бас яад гэхээр багшийн зүгээс ямар ач холбогдолтой байдгүйг хэр цаг хугацаа маш хэмндэг тодорхой болоод ирнэ гэсэн үг тийм ээ. За энэ бодлого бодох гэж хичээсэн байна хөрхий тамяга бичсэн байх тийм ээ. 2 онооны бодлого гаргаддаг. За хөрхий 1 оноо тавих уу эсвэл одоо яах вэ? 50 бодоагүй ерөөсө хариуг нь гаргаагүй юм чинь оноо тавихгүй явчихгүй гэдэг. Ингээд юм эргэлзээтэй байдлууд үүсдэг ш. А энэ дээр бол яг л одоо бүгдийн нарийн заагаад өчтдг гэсэн. Хэрвээ асуудал шийдвэрлэх гэж байгаа бол ямар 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 төвшөнд тэгээ энэ асуудлыг шийдвэрлэж чадаад байгаа юм би гэдэг төвшнгүүдийн заагаад өчтдг учраас багшийн цаг хугацаа одоо энэ эргэлзээтэй байдал шудраг буус үнэлгээ гэдэг юм олон зүйлийг нь бол хэлбэрчилж өчтдг. За тэгээд дахиад оюутны талаас ярих юм бол рубрик үнэлгээ бол оюутнуудад мэдээлэл хэрэглэх үр дүнтэй арга замыг санал болгож өгдөг.
За би энэ даалгаврыг хийхдээ тий дөрөнд дүрцэн юуг гүцэтгчөөл би 15 он авах юм бэ тий юуг нь би сайн чадахгүй байх юм бол оноогоо алдах гадах шиг байна гэдэг дээр оюутан өөрөө өөртөө эхлээд шаардлага шалгуураа тавиад эхлэх гэсэн. Тэр энэ бол багшийн ажлыг хөнгөвчлөхөд маш одоо өндөр үүрэг оролттой юм зарчим аргачлал байна. За энэ дээр би жишээ олгоод математик, магадлал, статистик, физик, инженерийн эдийн засаг зэрэг юм шинжлэх ухааны суурь хичээлүүд байгаа. Манай дэв хичээлүүд ордог л доо. Инженерчлэлийн эдийн засаг, математик, физик, магадлал, статистик бол баг бүх инженерийн сургуулиудын суурь болоод ирж байгаа. Тэгэхээр энэ хичээлүүдийн мэдлэгээ мэрэгжлийн чиглэлийн асуудлыг шийдвэрлэхэд хэрэглэх чадварыг үнэлэх рубрик гэж байна. За тэгвэл одоо түрүүн би тэр гов алтан анхны сургуулийн багийнхантай ажиллаж исэн. Шинэ анхны одоо сувдлагчаар эмзүүчэр ч юм уу сурч байгаа хүмүүст бол энэ математик физик гэхээс илүү магадгүй химийн чиглэлийн тийм ээ суур мэдлэгээ хэрэглэх шаардлагатай болох. Тэгэхээр тэр тохиолдолд энэ мэдлэгээ хэрэглэж чадчихэв үгүй юу гэдгийг нь шалгаж үзэх ямар шалгуур үзүүлэлтүүд байдаг вэ гэдгийг нь бол эмчнэрийн хувьд бол бүр ингээд чеклистээр нарийн гаргаж өгдөг юм билээ. Зөвхөн нэг ажилбар дээр ихэд л баг ингээд 10-аас илүү 20 төрлийн ч юм уу юм чеклист буюу нөгөө яг жинхэнэ шалгуур нөгөө гүцэтгэлийн шалгууруудыг заагаад өгчдөг. Тэгэхээр энэтэй адилхан одоо би жишээ математик суурь шинжилгээ ухааны мэдлэгээ тийм ээ асуудлыг шийдвэрлэхэд хэрэглэж чадаж байна уугүй юу гэдгээ үнэлүүлэхийн тулд авдаа сэргээ санаж гинүү тайлбарлаж чадаж гинүү альва нэг оновчтой сонголт мэдлэгээ сонголтоо хийж чадаж гинүү дээрээс нь шинжилгээ ухааны мэдлэгээ одоо хэрэглэж чадаж гинүү гэсэн дөрвөн ийм шалгуур гүцэтгэлийн шалгуурыг би хангах шаардлагатай болж байна. За тэгвэл энэ шалгууруудыг зүгээр нэг ингэж хангачихвал окей болчихно гэж бодож болохгүй. Түүнийг хичнээн төвшөнд одоо ямар төвшөнд хангаж чадчих юм бэ? Дундчаас доогуур юм уу? Дундж юм уу? Сайн хангаад байгаа юм уу? Эсвэл бүр маш сайн хангаад байгаа юм уу гэдгийг рубрикээр заахад өчтдөг. За тэгээ манайхаа одоо яг анзаарч харах юм бол жишээ нь одоо энэ би сэргээн санах гэдэг үзүүлэлтийг дундчаас доогуур хангахдаа би юу юг хийж чадчих байгаа юм бэ? Тэ надад одоо ямар одоо чадамж байгаа юм бэ гэдгийг дотор нь бас нарийн задлаад өгцөн байна. Тэгэхээр энэ нөгөө эргэлзээтэй байдал, шодрох бус одоо үнэлэх, үнэлгээ зэргийн төвхтэй байдлууд гэвэл бүгдээс хангалбарчлаад өгч байгаа гэсэн. За хөтөлбөрийн суралцсан үр дүн үнэлэх шууд одоо бус үнэлгээний зарчим байгаа. Шууд бус үнэлгээний зарчим бол дөрөв бас эрдэнэ хорт дурдаад өмөрчсэн тий. Хөтөлбөр хэрэгжүүлэгч нэгжийн сургалтын хөтөлбөр хариуцсан дий зүйл. За энэ дээр бол сургалтын албан ч юм уу, чанарын баг ч юм уу тухайн салбар тийхэн дээр ажиллаж байгаа хариуцсан профессор ч юм уу тий ингээ байж болдог тухайн байгууллага ямар зохион байгуулалтаар зохион байгуулсан тухайн байгууллагын асуудал байгаа. За тэгээд суралцаж байгаа оюутны санал асуулга бол юунд голчлон төвлөрдөг вэ гэхээр богино хугацааны сайжруулалт буюу хичээлийн төвшөнд суралцсан үр дүн үнэлэх сайжруулалтыг багшлах бүрэлдэхүүний заах чадварыг үнэлэх зорилготой гэдэг. Тэгм хичээл семестр болгонд хийгээд явна гэсэн хичээл болгон дээр юм гэсэн. За төгсөх курсын оюутны санал асуулгыг ямар зорилгоор авдгийм бэ гэхээр энэ судалгаа жил болгоо авна төгсөж байгаа оюутнуудаас авах үгэд тэдний 4 жилийн нөгөө суралцж байгаа хугацаанд эзэмшсэн мэдлэг чадвар хандлагын төвшөнд тогтоохоос гадна сургалтын үйл ажиллагаа тийм ээ яг бидний сургалтын үйл ажиллагаа юу ямар төвшөнд явж байгаа юм бэ багшлах бүрэлдэхүүн ямар төвшөнд байна вэ сургалтын орчин маань болж гинөө болохгүй юу зэрэг ийм олон төрлийн мөнгөлтлүүдийг бид нар гаргаж авах зорилгоор юм хийдэг. За дараагийн нэг санал асуулгын төрөл бол төгсөгчдийн санал асуулга байна. Тийм ээ үйлдвэрлэл дээр гараад бидний бэлтгэсэн мэдрэгчлээ яг одоо юу мэддэг чаддаг юмд яаж ханддаг харуулна гэсэн үг шүү дээ. За энэ санал асуулгыг мэрэгчлэлээр 3-аас дээш жил ажилласан төгсөгчдөөс авдаг. За тэгээ энэ судалгаа харуул хөтөлбөрийн боловсралтын зорилтууд ба суралцсан үр дүнгуудыг хэр зөв тодорхойлсныг үнэлгээд чиглэлждэг. Бид нэр юу хэр зөв тодорхойлоо зөв юм заагаад явуулсан юм уу эсвэл одоо жоохон арай нэг жоохон өөр чиглэл заач өсөв жоохон дотоод өлмөг өгсөн байна уу тий юуг нь бид нар аягүй сайн давуулан биелүүлсэн байж гэдэг энийг харах боломжтой. За тэгэхээр дараагийн санал асуулгын төрөл болохоор ажил олгогчдын санал асуулга. Ажил олгогч бол ерөөсөө цэвэр хөндлөнгийн аудит гэдэг тийм ээ манай төгсөгчд
яг юу чаддаг юм бэ, чаддгүй юу гэдэг сайхан шударга хэлээд өгдөг шүү дээ. Англи хэлийг сайжруулах дээр нэг сайн анхаарал өгч юм. Танаа хүүхдүүд ерөөсөө нэг л тийм тайлан загтал харилцаа бичгтэй нэг жоохон тиймэрхүү юм бач гэдэг юм. Ажил олгогчдоос та нар бас сонсч л хэлсэн бах тийм өмнө. За энэ санал асуулгыг болохоор төгсөгчд олноор ажиллаж байгаа гол гол ажил олгогчдоос авдаг. За манай гол ажил олгогчид бол Mobicom, Unitel, Skytel гэдэг ингээд оператор компаниуд тий холбооны чиглэлээр, интернетийн, IT-ийн чиглэлээр үйлчлэгээ үзүүлдэг компаниуд гэдэг. За ер нь бол бүх салбарт гэдэг гол том ажил олгогч нь оператор компаниуд аа. За ажил олгогчдоос авах судалгааны үр дүнгээр хөтөлбөрийн боловсралтын зорилтууд буюу нөгөө төгсөгч төгснөөсөө 4-5 жилийн дараа ямар чадамжтай бай болчоод байна вэ гэдгийг нь бид нар үнэлэх урт хугацааны нөгөө сайжруулалт хийх үйл ажиллагаанд бол энэ судалгааны үр дүн бид нар оролт болгоо ашигладаг. За энэ дээр бол жишээ болгоо төгсөг оюутнаас авах санал асуулгын жишээг оруулсан байна. Энэ дээр оюутнаас юу голлож асууж байна вэ гэхээр хөтөлбөрийн боловсралтын зорилго зорилтууд суралцгын үр дүнгүүд болон хөтөлбөрийн талаар асууж байгаа. За тэгээд та нар маань анзаарах юм бол энэ дээр оноотой үнэлгээнүүд өгсөн байна. Баалын системээр үнэлж байгаа. За тэгээ ямар ч байсан оюутан энэ хөтөлбөрөөр суралцаад хичээл судлаад үзэж байгаа учраас бид нэгээс 5 оноогоор үнэлгээ өгсөн байна. 1 гэдэг бол за огт хүлэн зөвшөөрөхгүй байна гэж. А 5 бол маш сайн хүлэн зөвшөөрч байна. Ер нь би энэ боломжийн төвшөнд би нэг сураад байна. Уйлдаа холбоог нь ойлгоод байна. Би зорилго зорилтуудаа мэдчихэйна гэдэг үнэлж байна гэсэн. За дараагийн нэг санал асуулгын жишээг бас энд оруулсан байна. За юу гэж асуусан бэ гэхээр та суралцах хугацаанд утасгүй болон цахилгаан холбоо хөтөлбөрийн суралцгын үр дүнгууд үе мэдлэг чадвар хандлагыг хэр төвшөнд эзэмшсэнээ үнэлнэ гэдэг нь та юу сурсан бэ? Та өөрөө сурсан яг эзэмшсэн гэж бодож гинөө гэдгийг нь асууж байгаа юм ойднаас. Ер нь та өөрөө хэр зэрэг суралцаж байна вэ гэдэг нь. За нэг ингээ хөтөлбөрийн зорилго зорилтууд боё ер нь бол бид нар төгсөөд ажил дээр гарахаараа томоохон ихтэй сургуулиуд одоо томоохон ихтэй дэлхийд алдартай их сургуулиуд тий нөгөө Stanford, Harvard, MIT бол яагаад тийгч нөгөө ранк нь өндөр байдаг вэ гэхээр төгсөөд 5-10 жилийн дараа карьерийн өсөлт одоо цалингийнх нь хэмжээгээр тэр сургуулиудын бас нэр хүнд өсчээдэг. Нөгөө дэлхийн шилдэг болж ирэмлэгдэх бас нэг үзүүлэлт нь болоод явж байгаа. Тэгэхээр бид нар бол зөвхөн өнөөдөр хичээлээ залаа болоо. За оюутан сайхан юм хэлээд өгчээ гэдэг бол үнэхээр багш бидний одоо цорын ганц үүрэг биш болчиход байгаа юм. Бид нар бүгдээрээ хамтаараа ингэж нийлжэж хичээл олгон дээр энэ мэдлэг ур чадвар хандлагыг нь эзэмшүүлэхийг зорьжж энэ маань эцсийн 4 жилийн дараа нийлээд ийм цогц чадамжтай мэрэгчлэлтний бэлтгэх юм гэх юм аа. За ингээд хөтөлбөр чанартай байна гэдэг маань хитийн одоо зорилго буюу төгсөөл нөгөө төгсөгч маань 4-5 жилийн дараа магадгүй 10 жилийн дараа CEO болоо, CTO болоод ажил олгогч болоо тий карьер нь ингээд өсөөд явж байгаа юм бол бид нар үнэхээр урт хугацааны төлөвлөлттэй бас мэдрэмжтэй сайн төлөвлөж өгсөн байна. Хэрвээ алдаа оноо байгаа бол энийгээ бид нэрээ тухай бүрд нь яг төлөвлөсөн хугацаанд сайжруулах шаардлагатай байна гэдэг ийм үйл ажиллагаануудыг хийгээд явдаг. За цахилгаан холбоо хөтөлбөрийн хувьд болохоор дөрвөн ийм боловсралтын зорилго зорилтыг төвшүүлсэн байдаг бид нар. За энэ дөрвөөс улбаалаад манай хөтөлбөрийн нөгөө суралцсан үр дүн буюу мэдлэг, ур чадвар хандлагын нөгөө цогцуд маань ингээ хуваагдаад хариулагдаад явсан байдаг. За тэгээ өөнийхөө ач холбогдлыг бид нар ингээд үнэлдэг. Ерөнхийдөө бид нар 2017 онд Эпрэт гээд Америкийн нэгэн улсын магадлалын итгэмжлийн байгууллагаар хоёр хөтөлбөрөдөө магадлалын итгэмжлүүлсэн учраас яг энэ төлөвлөсөн хугацааныхаа дагуу саяхан ирсэн одоо үнэлгээ шинжилгээнүүдийг хийгээд явдаг гэсэн. За энэ дээр нөгөө хичээл дээр үнэлгээний аргууд ашигласан байх тийм санал асуулга ашиглаад шалгуур хангасан байдал за хичээлийн дүн ашиглаад үнэлсэн байдал PI rubric-ээр ашигласан байдал гээд тус бүр дээр нөгөө яг зорилттой төвшөнд хуу юм гэдэг нь үнэлээд явсан ба. За тэгэхээр 70 30 ононоос бол оюутан энэ яг хичээлтэй суусан байна уу? За үнэхээр энэ оюутан хэр сурсан байна уу гэдэг одоо нэг юм тархалтыг ч юм уу ерөхи мэдээллийг авч болж байгаа.
За PI буюу нөгөө гүйцэтгэлийн шалгуур ашиглаад яг үр дүнд суурилсан боловсралтын арга зүйгээр болохоор яг нөгөө зөрөө төлөвлөөд исэн 14 чи хэр зэрэг төвшөнд эзэмшээд байгаа юм бэ гэдгийг илрүүлээд гаргаад ирдэг. Яг харилцааны ур чадвар дээр доголдоод байгаа мó суур шинжилх ухааны мэдлэг нь одоо багтаад байгаа мó гих мэтчлэнгээр энэ яг одоо ялхаа заагууд нь гараад ирдэг гэсэн. Тэгэхээр энэ бол юун дээр төвлөрдөг вэ гэхээр одоо яг нэг багш дээр ч юм уу тий багш муу зааж ин ч юм эсвэл анги танхим лаборатори болохгүй юм ч гэдэг юм. Энэ хин нэгэн дээр нь тэр объектив субъектив төвлөрдөггүй. Бид нар юун дээр төвлөрдөг вэ гэхээр бидний нөгөө төлөвлөлөө зорчиад байгаа суралцсан үр дүнгуудын маань яг оюутан ямар төвшөнд эзэмшээд байгаа юм бэ? Түл хөтөлбөрөөр гарч байгаа төгсөгч маань яг чанартай төгсөж чадчихэв үү? Төгсснийхаа дараа нөгөө бидний зориуд исэн боловсралтын зорилго зорилт маань яг биелж чадчихэв үү гэдгийг чанарын үнэлгээ хийх зорилттой байт юм аа, зорилготой байт. Тэгэхээр хичээлийн төвшний үнэлгээ гэдэг бол та хамгийн чухал үйл ажиллагаа гүйцэтгэж байгаа гэж ойлгоорой. Багш таны хийж байгаа нөгөө хичээлийн үнэлгээнээс бүх шатны тасралтгүй сайжруулалтын оролтын өгдөл гарч идэг аа. Тэгэхээр эндээс улбаалаад нөгөө нэг семестрийн, нэг жилийн, дөрвөн жилийн хугацаатай энэ үнэлгээ тасралтгүй сайжруулалтын процессыг нь тасралтгүй эргэх боломж нь бүрдэж идэв шүү. Тэгэхээр бид нар бол хичээлийнхаа үнэлгээг маш сайн одоо суралцсан үр дүнгээ хэр эзэмшүүлсэн бэ гэдэг дээр төвлөрч хийх юм зайлшгүй шаардлага бас үүсэт байгаамаа. За тэгээд ерөнхийдөө өнөөдрийн манд лекц энэ хүрээд өндөрлж байгаа шүү бай. Тэгээд эцсийн хэлэхэд бол энэ яагаад энийг яриад байгаа юм бэ гэхээр жишээ нь тэр эбэтгэ байгуулгын мандлын итгэмжлэлийн хоёр гол шалгуур дээр энэ PE буюу боловсралтын зорилго зарилтаа хэрхэн тодорхойлсон бэ? Student outcome буюу оюутан чинь юу эзэмших юм бэ гэдэг юм хоёр том шалгуур үүдэг. Дээрээс нь дөрөвдүгээр бүлэг дээр нь бас continuous improvement буюу тасралтгүй сайжруулалтаа хэрхэн хийдэг вэ гэдэг ингээд юм шалгуур үүдэг. За дээрээс нь энэ чанарын тогтолцоог одоо энэ босго оноог бол олон улсад ямар нэг юм чиг хандлага байдаг вэ гэхээр ямар нэг магтлын итгэмжлийн байгууллагын баталчсан эсвэл юм санал болгодог тогтолцоо гэж байдаггүй. Тухайн их сургууль, сургалтын байгууллага, салбар тэнхим өөрсдөө энийгээ төлөвлөж гаргаад хамгийн гол нь энэ маань ажиллаж байдаг шүү, тасралтгүй сайжирч байдаг шүү гэдгээ нотлон харуулах зорилготой байдаг. Тэгэхээр Эрдэнэхүү профессор хэлсэн тийм нэг юм магтлын байгууллага шалгуулчаад мартдаг биш. Энэ яг нөгөө хяналт шалгалт нь тогтмол нөгөө процесс нь юм тасралтгүй эргэж явах хэрэгтэй юм шүү. За тэгээд дээрэс нь энэ нөгөө манай хөтөлбөрийн хувьд болохоор түрүү бас ярьсан багш ирсэн тий. CDI стандарт арга зүйг бид нэр анхнаас нь бүр эхнээс нь нэвтрүүлээд явсан. Олон улсад магадгүй итгэмжлэгдсэн. Саяныг дурдэж байгаа цахилгаан холбоо хөтөлбөр бол Монгол улсад анх удаага дээд боловсролын хөтөлбөрөөс анхны шатны болон 2-р 3-р шатны магадгүй итгэмжлэг хийлгэсэн юм. Хөтөлбөрүүд байгаа учраас бид нэр өөрсдийнхөө энэ ажилуулж байгаа, хэрэгжүүлж байгаа туршлагаас бас та бүхэнтэй хуваалцж байгаа шүү. Аа нэгэн багштай микрофоно нээгээд юм. Тэгээ би ингэж бас хаах. За. Өөрийнхөө яг энэ төрслөгийг онл практиктай холбож. За яг бидний хэсэг одоо жишээ арга зүй боловсруулж бас энэ сургалтын хөтөлбөрийн материал одоо бэлтчих гэсэн. Хичээл холбоот их нэг сургалтын профессор багштай баярлалаа. За одоо тэгээд яг эдний саяны хоёр багшийн ер талбарсан зүйл жишээ гарах зүгээр бол эдэкс платформ дээр төгсөн 2-3 гэсэн хавцсан дээр PDF хэлбэрээр оруулагдсан байгаа. Тэгээд та бүхэнд ашиглах боломжтой. Ер нь бол манай сургалтын бүх материал бүр анхны нөгөө юунууд дээр хэрэгжсэн Creative Commons дэлхийн лицензээр лицензлэг гэсэн учраас та бүхэн зохиогч нэрийг дуртай үүнийг цааш ашиглах бүгэн бүлгүүл. Бүгэн боломжтой байх учраас одоо
ер нь саяны энэ ихтгэлийг тавьж хэлцүүлсэн хоёр багшаас асуух зүйл байв. Гараа өргөд. За тэгээд нэгэн дуудлаа хэлэхээр микрофоноо нэгээд хэлцүүлэгт оролцсон гэж хэлж байна. За хамгийн эхлээд отон туя жадан гэж багш гараа өгсөн байна. Отон туя багш камера нэгээд микрофоноо нэгээд асуух таасан. А бас өөрөө сандыг бас илэрхийлж сандаа солилцох бас байна. Тэ. Заатан ч юу багш яа ч юм. Одон чимэг гэж миний нэр хэлсэн үү? Одон туяа гэж сонсоод байсан. За баярлалаа. Одон туяа чадан ба гэж байна. Дараа нь одон чимэг болчих юм гэж байгаа юм байна шүү. За тий багш. За. Одоо би ярьж болох юм уу? Болноо. За. Уран чимэг багштай, Эрдэнэхүү багштай баярлалаа. Ашиг утаг их сургуулийн төлөөлөл байна. Энэ саяны уран чимэг багшийн ярьсан хичээл дээр PA ашиглан үнэлгээ хийх талаар мэдээлэл оруулж ирсэн. Тэгэхээр энэ талаар жаахан дэлгэрүүлээд тайлбарлаж өгөх боломж байдгийн болов уу? Одоо судлагтгын бүрийн рубрик үнэлгээнүүд бол гарчсан байгаа. ПО полотоогоо холбоод судлагтгын бүрийн рубрик үнэлгээ гарцсан байгаа. Тэнгүүт тэрийг одоо хөндлөнгөөс үнэлэх боломж ямар арга замаар үнэлэх боломжтой вэ? Рубрикээр үнэлэх тийм хөндлөнгийн үнэлгээ хийх боломж байна уу? Ялангуяа одоо сургалтын албанаас нь эсвэл хөтөлбөрийн хорооноос нь эсвэл чанарын албаных нь зүгээс ч юм уу тийм ээ? Ингээд үнэлэх ямар аргачлал байдаг вэ? Би бол энэ PA ашиглан үнэлгээ хийх гэдэг энэ аргыг л одоо хөндлөнгийн үнэлгээ хийхдээ ашигладаг юм байх гэж ойлгоод байна. Баярлалаа. За. Би тайлбарлаж байгаа шээ. Нэмэх юм байвал эртний хөөш. Та тайлбарлах уу те. За энэ PI ашиглаж байгаа арга нь болохоор би дахиад тайлбарлая. Хөтөлбөрөөр одоо яг эзэмшүүлэхээр зорьсон байгаа мэдлэг, ур чадвар, хандлага буюу суралцсан үр дүн дээр чиглэсэн үнэлгээний аргачлал байна. За энийг бол хөндлөнгийн үнэлгээний одоо багшиг ажлын хөндлөнгөөс шалгах зорилгоор ашиглан гэхээсээ илүүтэйгээр яг тэр хөтөлбөрт дотроо хөтөлбөрийн багш энэ хичээлээрээ дамжуулаад суралцсан үр дүнгээ одоо хэр зэрэг эзэмшүүлж байна вэ? Тэгээ оюутан яа хэр зэрэг эзэмшсэн байна вэ гэдгийг нь илрүүлэх зорилготой нэгдүгürt. Тэгээ энэ үнэлгээний тулд ямар шалгуур шаардлагыг хангасан байх юм бэ гэдгийг төлөвлөж өгдөг. Манай хөтөлбөрийн хувьд жишээ нь 14 суралцсан үр дүнгийнхаа цааталд нь 56 юм шалгуур үзүүлэлттэй байдаг. Зөвхөн тэр математикийн мэдлэг хэрэглэх гэдгийг цаана одоо тэгээ 3-аас 4 эсвэл 1-5-5 ч юм уу гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлт юм рубрик гаргаж өгсөн байдаг байна. Тэгэхээр энийг бол хөндлөнгийн үнэлгээ гэхээс илүүтэйгээр яг энэ хөтөлбөрийн суралцсан үр дүн, хичээлийн суралцсан үр дүнгийн гүйцэтгэл ач холбогдлыг үнэлэхэд шаардлагатай арга гэж ойлгож байна. Орхитуулсан байх ёстой хэлээд өгөөрэй. Тэгээг хөндлөнгийн үнэлгээ гэж ерөнхийдөө одоо энэ хөтөлбөр хэрэгжүүлэгч нэгжүүд эсвэл тухайн судалгааны хөтлөж байгаа багш өөрөө тэр суралцагчийн суралцсан үр дүндээ хүрсэн эсхийг нь тодорхойлох зорилгоор энийг ашиглаж байгаа гэж ойлголоо л доо. Тэнгүү тэрэндээ хүрсэн эсхийг нь бас давхар үнэлэх тийм боломж нь ямар гэдэг юм бол. За однагш баярлалаа. Энд дээр нэг юм байгаа. Зарчмын хувьд бол юу гэж харах хэрэгтэй вэ гэхээр бидний хамгийн гол чанар талаасаа харах гээд байгаа эцсийн үр дүн бол танаа одоо их зөө хөтөлбөрөөр сурж байгаа 4 жил суралцах тэр хугацаанд тухайн оюутны эзэмсэн мэдлэг ур чадвар хандлага тийм ээ. 4 жилийн хугацаанд энэ оюутанд энэ хөтөлбөрөөр ийм мэдлэг ур чадвар хандлага эзэмшүүлнэ гэ таа. Нэгдүгээр хөтөлбөрийнхөө суралцсан үр дүн тодорхойлоо гаргацсан байна. Тийм. За тэр нь бол мэдээж тодорхой тоотой мэдлэгтэй холбоотой хэдэн үр дүн гаргасан, ур чадвартай холбоотой хэдийг гаргасан, хандлага боломжтой холбоотой хэдийг гаргасан. Ингээд нийлбэрээ бол хөтөлбөрийн суралцсан үр дүн гарна. Энэ суралцсан үр дүн цаашаа хичээл болгон дээр
хичээлийн суралцахуу үр дүн байдлаар одоо нэгсэнд гүйцэтгэл гарч ирж байгаа хэвээр тийм ээ. Хөтөлбөрч хичээлээр дамжиж хэрэгжиж гээ на гэж үзвэл тухайн А гэдэг хичээлээр багш энэ одоо хөтөлбөрийн үр дүнгуудын аль алийг нь ямар төвшөнд оюутанд олох юм бай гэдгээ багш төлөвлөөд тэрнийхээ дагуу хичээлийн агуулгаа гараад сургалтын үйл ажиллагаагаа зохион байгуулад а энэ хичээлийн үр дүн ийм боллоо гэж эцсийн нэг үнэлгээ гаргаж байгаа. За энэ үнэлгээг бол бид нэр олон улсын жишээ талаас нь харахаар юу гэж тодорхойлд юм бэ гэхээр нэг талдаа хичээлүүдийн суралцахуу үр дүн цуглуулад тэндээс хөтөлбөрийн суралцахуу үр дүнгийн хөрсөн төвшинг тодорхойлж болно. А гэхдээ энэ аргыг бол бид нэр олон улсын жишээг харахаар төдийлөн ач холбогдолтой биш ээ гэдэг талаас нь дүгнээд идэг. Яагаад тэгдэг юм бэ гэхээр хичээл болгон дээр багшийн тавьж байгаа тэр 70-30 оноо тэр болгон зарим тохиолдолд суралцахуу үр дүнгээ бас бүрэн дүүрэн үнэлж чаддгүй. Одоо ч гэсэн яг тэр байдал дээр агуулга руугаа илүү чиглэлчтэй бүлэмэн таксономор харах юм бол 1-2 дугаар төвшнөөр илүү их үнэлгээ өгч чишээтэй юм ингээд бодит нөгөө оюутныхаа хөрсөн үр дүн тодорхойлж чаддгүй учраас олон улстай бол энэ PI дээр суурилсан хөндлөнгийн хэлбэртэй үнэлгээний арга зүйг заашгүй хэрэглээ гэдэг одоо энийг бол санал болгож байгаа л гэсэн үг байна. За тэгвэл PI гэдэг нь юу юм бэ гэхээр эрх зүй хөтөлбөрийн нэгдүгээр суралцахуй үр дүн оюутнууд ямар төвшөнд эзэмсэн бэ гэдгийг илэрхийлж чадах тэр шалгуур үзүүлэлтийг та тодорхойлно гэсэн үг багшаа. Өөрөөр нэгдүгээр суралцахуй үр дүн нэг энийг хийж чаддаг байвал оюутан ерөнхийдөө чанарын шаардлага хангана гэдгээ та хэд ярилцаж тодорхойлоод тэр гаргаж ирсэн шалгуур үзүүлэлтийг чинь бид нар юу гэж нэрлэж байгаа юм гэхээр гүйцэтгэлийн үзүүлэлт гэж нэрлэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ гүйцэтгэлийн үзүүлэлт бол одоо 10 хөтөлбөрийн суралцахуун үр дүн байна. Нэг суралцахуун үр дүн дээр бид нар 4 шалгуур үзүүлэлт гаргалаа гэвэл ингээд 40 шалгуурыг гаргаад ирхэнэ шүү дээ. А энэ гаргаж ирсэн 40 шалгуураа цааш нь рубриктэй холбоод өгчнө. Үнэлэг рубриктэй холбоод өгчнө. За тэгэхээр одоо энийг тэгвэл бид нар яаж үнэлэх юм бэ гэхээр түрүүний урнаа өвшин тайлбарласнаар нэг семестрт аруулгын үнэлнэ. Бүх хичээл энүүнд оролцсноо гэд ингээд нго багш нар дээр бахан ачаал болгож дайрах хэрэггүй л гэх гээд байна. Аха. Тодорхой одоо 3 жилийн дотор аруулгын үнэлчнэ гэд ингээд дахмал байдлаар ачаал үүсэхгүй нэгдүгээр хуваарлт хийчин. А 2 дугаар яг нэгдүгээр суралцахуун үр дүн үнэлэхэд нэг энэ хоёр хичээлийг л бид нар ашиглая гэдэг сонголтоо хийж гэнэ гэсэн. Аа. Аа тэгээ хичээл сонгогдсонгууд тэр хичээл дээр чинь оюутны гүйцэтгсэн ажлуудыг бид нэгдүгээрт нотлох баримт байдлаар эхлээд цуглуулах хэвээр. Одоо жишээлбэл эрх зүй хөтөлбөрийн одоо хууль эрх зүй гэдэг хичээл дээр нэгдүгээр суралцахуун үр дүн үнэлэхэд одоо энэ семестрт энэ хичээлийг ашигланаа гэж төлөвлөсөн бол за энэ хичээл дээр оюутнуудын хийсэн төсөл байх ёстой. Бие даалтын даалгаврууд байх ёстой. За, удирдлын шалгалт байх ёстой гэдэг юм уу? Яг ямар нотлох баримтууд байх вэ гэдгээ тохирол энийг багш чуглуулад нэгэ багш өөрөө нөгөө салбар төхөн дээр байгаа тэр сургалтын хөтөлбөрт үнэлгээ хийх зөвлөлтөөгөө хамтраад яг тэр цуглуулсан нотлох баримтууд дээрээ рубрикийгээ дагаад үнэлгээ хийчихтэл тэнд тодорхой төвшин гараад ирэх нь шүү дээ. Гэх мэтлэн хичээл болгон сонгосон нотлох баримтын төвшөнд тодорхой одоо шатлалтайгаар үнэлгээ хийгээд эндээс гарсан бүх үр дүнг нэгтгээд үзэхдэл эцсийдээ бол 3 жилийн хугацаанд тэр 10 хөтөлбөрийн суралцахуун үр дүн бүгдийг үнэлсэн хөрсөн төвшингийн тодорхойлцсон байх ёстой л гэсэн үг байж. Тэгэхээр яг энэ зарчмыг ингээ харахаар нэг талд багшийн 70-30 оноос тустай болчиход шүү дээ тий. Тийм нөгөө шууд бас үнэлгээ гэдэг. Багш бол өөрөө хичээлээ заагаад 70-30-аа тавиад магадгүй зарим багш нь хичээлийнхаа суралцахуун үр дүн яг одоо үндсэн шаардлагын дагуу үнэлээд ингээ явж ийж болно. Тэр бол багшийн заасан хичээлийн үр дүн байдлаар үлдчих гээд байна. Тий. Та бүх багш яг ингэж үнэхээр үнэлж чадах юм бол тэрийг нэгтгээд харахад түрүүний PI ашигласан үнэлгээний бас нэг нөгөө нэг хөвлөр байдлаар чанарын үнэлгээ бол бас гарч ирж болно л гэсэн үг. Тэгэхээр энийг ерөнхийдөө энэ олон улсын магадлангийн байгууллагаас бол юу гэж хараад байгаа юм гэхээр хичээл болгоноос энэ өгөгдөл цуглуулах нь бол яг өөр ашигтай бос учраас
Үнэлгээний байдлаар PI тодорхойлоод энэ дээрээ тулгуурсан үнэлгээ хийчүүл энэ хамгийн бодиттой шүү гэдэг чиглэл өгдөг. За тэгээ энэ шалгуурын дагуу яг манай энэ зах зээл боцгой холбоо хөтөлбөр дээр цуглуулсан мэдээлэлдэр үнэлгээ хийж тэрний гарсан үр дүн Монголын эдлэмжлийн байгууллагад тайлгнсан одоо бол хөдөлсөн процесс хэрэгжээд явж байгаа л гэсэн үг байна гэж. За баярлалаа багш. За. Дэлгэрүүл засах юм дахиад гарах юм байна дараа асууна. За. За олон жиг багш баярлалаа. За олон төв багш бас гараа өргөсөн байгаа. За олон төв багш микрофоноо нээгээд асуултаа асууно. За, одоо төв ягш микрофон нэгтснэ буцаад хаагдчихлаа. А, байна байна. Оо, уучлаарай. Би хүн гармаар өргөөгүй байсан багшаа. Андуураад орсон байсан байна. Байна. Байна байна. Ойлголоо. Андуурсан одоо төв ягш баярлалаа тэгвэл. За, өөр сонирхож асуух асуулттай багшаа байвал гараа өргөөд төвхтө оролцоорой. Дахиад тэгвэл асуучих уу энэ юу хүмүүсийг асуултаа бэлдчих хооронд багшаа. За одон чимэг багш асуугаарай тэгвэл. Одоо нэг хөндлөнгийн байдлаар үнэлнэ гэсэн штэ нөгөө ПЭ-г хөндлөнгийн байдлаар тэгэхээр тэр хөндлөнгийн байдлаар үнэлэх гэдгийг яаж зохион байгууллаад байна вэ гэдэг мэдгэсэй. Одоо олон улсын байгууллаг магадлал итгэмжлэгийн байгууллагууд бол оюутнуудын гүйцэтгэсэн ажлыг нотлохоримтоор аваад тэгээд түүнийг хөндлөнгийн байдлаар үнэлэх нь илүү оновчтой юм аа гэж санал тавьдгаа гэж ойлгосон. Тэгэхээр тэр хөндлөнгийн байдлаар гэдгээр нь одоо тэр үнэлгээний зөвлөл тэр оюутнуудын гүйцэтгэлийг энэ шалгуур үзүүлэлтийн дагуу үнэлнэ гэсэн Яг үндсэнгийн байдлаар гэдгийг бол та ингэж ойлгоорой гэсэн. Хөндлөн гэхээр бүр одоо өөр салбар тэнхмээсч байт юм уу? Эсвэл гаднаас шинжилж томилж хийх ажил гэж ойлгож болохгүй? Ахаа. Яг хичээл зааж байгаа багшийн өөрийнх нь тухайн хичээл төгсөн үнэлгээ биш. Багшууд өөрөө нотлох баримтуудаа цуглуулад өгчхөөр тэн дээр тухайн одоо хөтөлбөр хэрэгжүүлж байгаа салбар тэнхимдэр Одоо жишээл манай дээр бол сургалтын хөтөлбөр хариуцсан дэд зөвлөл гэж байгаа. Тэгээд тэр дэд зөвлөлийнхэн багшийн бүрдүүлж өгсөн нотлох баримт дээр рубрикийн дагуу үнэлгээ хийж байгаа. Энэ процессыг бид нэр багшуураа оролцоогүй гэдэг утгаар нь бол хөндлөнгийн гэж харж байна л гэж байгаа юм багш. Аа тэгвэл одоо энэ хөтөлбөр хэрэгжүүлэгч нэгж тэнхэм өөрсдөө багш нарынхаа тэр суралцсан үр дүнгийн нотлох баримтуудад үнэлгээ хийх багшийг оролцуулахгүйгээр үнэлгээ хийж болох нь вэ шүү дээ. Болно гэсэн үг тийм. Тийм байх. Эсвэл хөтөлбөрөөр хороочих юм уу тийм ээ? За ойлголоо. Одоо ойлголоо. Баярлалаа багш. За одон чимэг багш баярлалаа. За оюун дэлгэр багш гараа өргөсөн байна. Андуурсан одон туяа багш гараа буулга бол зүгээр байна. За бүгдээрээ сайн байна уу? Ямар хөө байх хэвтэй юм болоо. Тэгээд судлагдхын буюу хичээлийн хувьд арих юм бол сая уран чимээ багшийн хичээлдэр бол үнэлгээний давтамж 4 жилдээ юм уу эсвэл 1 жилдээ юм уу гэд байх хэвтэй гэж яригдчихээн. Тэгвэл яг нийт хөтөлбөрийн хувьд нэг хөтөлбөрийн хувьд арих юм бол ямар хугацаа илүү оновчтой байд юм бэ? За, сургалтын хөтөлбөрийн төвшин гэхээр хөтөлбөрд байж байгаа бүх бүрэлдэхүүн эсвүүдийг бид нэг 12 шалгуураар үнэлнэ гэж Ерхийдээ энэ арга зүй санал болгоод байгаа шүү дээ. За тэгээд
Яг энэ үнэлгээ хийнэ гэдэг маань цаана нэлээ их бас ажил орно. Өөрийн үнэлгээний тайлан бэлтгэх ёстой. Аа дээр нь бол тайлан одоо үнэн зөв гэдгийг батлах, нотлох баримтуудыг бас бүрдүүлэх ёстой. За ингээ харахаар бол нэгдүгээр одоо тухайн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа салбар нэгжийн төвшөнд нэлээ их ажилттай учраас энийг жил болгоомж гэдэг юм уу хийх шаардлагагүй. А зөвхөн ерөнхийдөө бол 3-5 жил гэдэг циклийг өөрөөр 3-5 жилийн дотор тодорхой хугацааг сонгож аваад бид нэн үнэлгээг хийх боломжтой гэж хардаг. Сургууль дээр ч гэсэн ерөнхийдөө тэгж явж байгаа. Оюутан хэлсэд бүтэн цикл яваад одоо төгсөлт хийх үед нэг цикл дотор үр дүн ямар байна вэ гэж харах юм бол 4 жилийн сонгож болох жишээтэй тийм ээ. За энэ олон улсын магадлан энэ төр одоо хугацаатай уялдуулж харнаа гэвэл 6 жилийн хугацаатай магадлан итгэмжлэл авлаа гэж бодоход тэр дунд бол бид нэр 2 удаа үнэлгээ хийцэн байх хэрэгтэй гэж үзвэл 3 жилээр гаргаж ирж болно гэж бас харж байна. За нөгөө талаас мэдээж энэ үнэлгээ чинь нөгөө дараагийн шатны одоо жишээлбэл бүрэлдэхүүн сургууль дээр хөтөлбөр өөрийн үнэлгээ хийлээ гэж үзэхэд магадгүй шинжлэх ухааны технологийн сургуулийн төвшөнд тодорхой хөтөлбөрүүд дээр бид нар үнэлгээ хиймээр байна гэд. За сахилгын холбоо хөтөлбөрийг энэ хичээлийн жилд үнэлгээнд оруулъя гэдээ дээрээс ингээд шууд сонгох тохиолдол гарах юм бол мөн тэр нөгөө шаардлагын дагуу бид нэр тодорхой давтамж харгалцахгүйгээр бас үнэлгээ хийж болно л гэсэн үг байна. Тэгэхээр яг таны асууснаар харахаар бол юу харагдж байгаа нөхөр ерөнхийдөө хөтөлбөрийн бүтэн цикл байх уу, магадлан итгэмжлийн шалгуур шаардлагатай уялдуулах уу, багш нарын ачааллыг бас бодолцох уу гэх мэт энэ олон шалтгааныг харгалзаж үзэл ерөнхийдөө 3-5 жил дотор төлөвлөлтөө өөрсдөө хийж болно л гэсэн үг. За ойлголаа, баярлалаа. За. Одоо жишээл багшийн хувьд аваад үзвэл одоо хэд хэдэн судлаг тууныг зэрэг зааж байгаа гэж үзэхэд яг өөрийнхөө хичээлийг үнэлэх тэр үнэлгээгээ ер нь улирал алгангаар авсан зүг байд юм уу? Эсвэл жилдээ нэг байвал гээд давтамж нь бас ямар байвал зүгээр байд юм болоо? За, орно ах шаарлах уу? Айн хичээлийн үнэлгээг хийхээс өмнө болохоор бид нар юу гэдэг вэ гэхээр үнэлгээний төлөвлөлтөө хийж өгдөг. Гүн би нэг жишээ авсан шүү дээ. Нэг юм курсын ажил хийхэд 15 оноо өгвөл за тайлан бичээ болгоод хураалгах шүү, амар хамгаалал шүү гэдэг биш. Энэ 15 оноо авах юм даалгаврын цаанд юу гизмшүүлэх гээд байгаа нэг төлөвлөгөө жишээ нь бид нар яг энэ 7 онод харгалцуулаад төлөвлөлт өчт. Тайлан бичих нь уруу тий. Тэгээ тайлан бичих гэдэг маань бичгийн харилцааны ур чадвараа ашиглаж чадчихна гэдэг нь бас үнэлдэг рубриктэй гэсэн. Тэгэхээр энэ бүх нарийн төлөвлөлтүүдээ хичээл одоо эхлэх болгоод бид нар семестрийн ихэнх төлөвлөлтөө хийж өгдөг. Тэгээд дараа нь энэ төлөвлөлтөнийхөө дагуу хэрвээ багш PI ашиглан үнэлгээ хийх шаардлагатай бол яг энэ төлөвлөгөөнийхөө дагуу оюутны юм дээр эзэмшсэн мэдлэг ур чадвараа үнэлгээ хийж өгдөг. Хичээл одоо семестр болгоны ихэнд хийж өгнө гэсэн хичээл болгон дээр мэдээж дараа жилд нөгөө янз бүрийн энэ тайлангийн үр дүнгээс хамаараа тийм үнэлгээний үр дүнгээс хамаараа тийм сайжруулах гаралтын өгөгдлөл гараад ирж байгаа шүү дээ. Бид нэрт цаад лаборатори дээр болохгүй байна ч гэдэг юм тий. За энэ яг энэ төр яг англи хэл багаар ажиллах дээр энэ болохгүй байна ч гэдэг. Тэгвэл одоо хэдүүлээ ингээ математикийн багш нартай эргэж нөгөө хэрэглээний шинжилгээ ухааны салбар шинжилгээ ухааны сөр хичээлийн багш нартайгаа дахид семинар хий гэдэг ч юм уу. Яг нөгөө тасралтгүй сайжруулах тий. Дараагийн шат төлөвлөгөө гаргаж ирсэн. За, баярлалаа, баярлалаа. За, урна уршаах дээр бас нэмээд хариулчихад ер нь бол багш нэг семестрт 2 хичээл зааж ирнэ гэж үзвэл ер нь зарчмын хувьд бол хоёулангийн үнэлэх ёстой. Ягаад гэвэл тэр хичээлийг багш заалаа. Семестрийн төгсгөлд оюутнд ямар мэдлэг ур чадвар эзэмшүүлнэ гэж төлөвлөсөн тэрэндээ хүрсэн үгүй юу гэдгээ заавалчгүй л багш үнэлж үзэхгүй бол одоогийн яг нөхцөл байдлаар харах юм бол бид нар ихэвчлэн агуулга дагсан үнэлгээ хийчихэд байгаа шүү дээ тийм ээ. Суралцсан үр дүн гэж төлөвлөсөн мөртлөө яг бодит байдал дээр улирлын 30 онооны шалгалтын материал дээр нь дүн шинжилгээ хийгээд үзэхээр суралцсан үр дүнтэй холбоотой асуулт цөөхөн асуултын төвшин гарахаар 1-2 дугаар төвшин дээр маш олон одоо асуулт боловсруулаад өгцөн байх жишээтэйж байдаг юм. А гэтэл нөгөө хичээлийн суралцсан үр дүн магадгүй бүлэглэмийн төгс номоор 4-р төвшөнд байж байгаа жишээтэй. Тэгэхэд 4-р төвшний асуулт бараг ороогүй байдаг ч юм уу. Ингээ харахаар бодит байдал дээр бол ерөнхийдөө багшийн одоо
хичээлийн үр дүмөөс суралцахын үр дүн руугаа төдийлөн чиглэж чадахгүй байгаа учраас яг энэ дээр багш нарыг нэлээ чадахжуулах талд нэлээ урт хугацааны сургалт, дадлага туршлага хэрэгтэй байгаад байгаа. А нөгөө талд энийг хийх боломжтой нэг хөшүүрэг нь юу юм бэ гэхээр одоо бүх хэрэгтэй сургалт дээр бол удирдлага мэдээллийн систем ашиглагдаж байгаа тийм ээ. Удирдлага мэдээллийн систем дотор багшийн вебтэй вебээр нэвтрээд орохоор хичээлийн хөтөлбөрүүд байна. А тэгээд тэр хичээлийн хөтөлбөр дотор бид нэр суралцхуу үр дүнгийн оруулаад суралцхуу үр дүн нь цаашаа нөгөө 70-30 онооны үнэлгээтэйгээ холбогддог байдлаар энэ сайжруулалт хийгээд өгчих юм бол багш өөрөө нөгөө их цаасны олон ажиллаас жахан холдоод яг энэ систем дээр нь боловсруулалт хийгээд эцсийн үр дүн таны хичээлийн 5 суралцхуу үр дүн 70 оноогоор бол энэ суралцхуу үр дүн дээр чадамжийг ингэж үнэлсэн, энэ дээр одоо ингэж үнэлсэн гэхэд бүх нөгөө хоригдсон мэдээллүүд гарч ирээд боловсруулагдаад эцэст нь таны хичээлийн үр дүн бол ийм байна шүү гэдэг юм автоматар тооцоологдоо боловсруулагдаад гарддаг болгочвол багшд бол харьцангуй ачаал багтай. Тэгтээ эцэстээ яг одоо бидний зорж байгаа хичээлээр эзэмшүүлсэн чадамжийг үнэлдэг энэ тогтолцоо руу шилжих боломж харагдаад байна. Ийм юмыг бол бид хэд бас хийх хэрэгтэй юм шиг байна. Азгүй энийг хийхгүйгээр дандаа ингээ цаасан дээр боловсруулалт хийнэ. Багш бол төлөвлөгөөгөө гаргана, төлөвлөгөөний дагуу тайлангаа гаргана, гарсан үр дүн цаашаа хичээлийн сайжруулалтанд хэрэглэгдэнэ гэдээ ингээ явах юм бол багш дээр одоо маш их хэмжээний бас ачаалал бий болох учраас энийг зөв зохион байгуулнаа гэдэг дээр сургуулиуд бол нэлээд анхаарах хэрэгтэй. Тийм зүйл ажиглагдаад байна. За баярлалаа алгалаа. За энэ дэлгэр багш баярлалаа. За мандах логдорч жогш бас гараа өргсөн байна. Та микрофоноо нэгэд камера нэгэд асуулт асууно. Аа сайн байна уу? За сайн байна. За би худалдаа үйлдвэрлэлийн их сургуулийн эрх зүйн тэнхимийн багш мандах гэж юм байна. Өнөөдрийн сэдвтэй холбоотой олон мэдээлэлүүд одоо бид нөөдөр шийдэж байгаа асуудал бос холбоотын зөвлөгөөнүүд байлаа гэж ингэж үздэж байна. Сая ялангуяа энэ багшид ирж байгаа ачаалал бол яг энэ хөтөлбөрийн үндгээтэй холбоотой, хөтөлбөр сайжруулалт холбоотой бол үндсэн сургалтын үйл ажиллагаанаас гадна нэлээд нэмэлт ачаалал болоод байгаа. За энийг захиргааны зүгээс одоо хийх ёстой гэдэг ийм байдлаар шаардаад яваад хаа бүх ажлын гол хөдөлгөгч хүч анхны тэр мэдээлэл бүгд цуглуулж байгаа юм бол ялцчих багшлах хөрөөд байгаа. Нэгдүгээр асуулт энэтэй санал нэг байна гэж хэлж байгаа. Асуулт нэг асуулт байна. Бид нар сургалтын агуулга нэг жишээл дээр очиод нэг жишээлийн агуулгыг томьёолох үед суралцсан үр дүнтэйгээ уялдсан байх гэдэг нэг юм шаардлага тавиад хичээлийн суралцсан үр дүн буюу село маань хөтөлбөрийнхөө үр дүнтэй уялдаад ингээд тодорхойлогдно гэдгээр доороосоо дээшээ, дээрээсээ доош аваад чиглэлтэй шаардлагуудыг тавиад явчих байгаа зэрэг хичээл болгон цаанаа нэг шинжлэх ухаанд суурилсан байгаа гэдэг. Цааш шинжлэх ухааных нь үндсэн судлах тооны агуулгын хүрээ гэдэг нэг юм томьёолоод яваад багш нар энэ дээр санал зөрөх асуудлууд их байгаа даа. Манай энэ сургалтын хөтөлбөрийн одоо зорилго суралцсан үр дүн болоод тодорхой хязгаартай байгаа гэдэг. Хичээлийн судлагтхууны хөрөө бол харьцангуй өргөн үрээтэй байгаа. Энэ хоёр дээр бид нэр зарим тохиолдолд хичээлийн агуулгыг тухайн хичээл суурилсан шинжлэх ухааны агуулгаас илүү одоо юу гэдэг нь хураангуйлж зарим нэг агуулгыг хасалт хийж заалах ийм шаардлага үүсэх үед бол багш нар санал зөрөх ийм тохиолдол байгаа гэхэн. Тэр энэ дээр нэг хариулт авсан. Тэр энэ нэг сургалтын хөтөлбөрийн зорилго суралцсан үр дүнгийн шаардлагаас хамаарал тухайн хичээл суурилсан шинжлэх ухааны тэр судлагтхууны агуулгыг бас хязгаарлаж болох уу гэдэг ийм асуулт нь хариултаа. За. За баярлалаа. За ерөнхийдөө багшийн асуултыг бол ойлголоо. За маш тавчхан хариулах юм бол гэх мэт ийм ойлголт л яваад байна л да. Бид нар хөтөлбөр төлөвлөлт хийнэ гэдэг маань уламжилт байдлаар харах юм бол ерөнхийдөө уламжилж ирсэн сургалтын төлөвлөгөө, тэн дотор байгаа хичээл уламжилж ирсэн агуулга гэдгээ бол бид хэд нэг жаахан ивдэхгүй цаашаа хадгалаад явах чиг хандлагыг их бариад байгаа. Азгүй яг бидний өнөөдрийн сургалтаар яриад байгаа
хөтөлбөр төлөвлөлт яг хаанаас эхлэх вэ? Юу руу зорих юм бэ гэдэг утгаар нь харах юм бол хөтөлбөрөөр эзэмшүүлэх гэж байгаа мэдлэг ур чадварын жагсаалт буюу тэр суралцахуу үр дүн гэдэг бол ажил олгогч ямар хүн хүсэж байгаа юм бэ гэдэгтээ ойлдож нэгдүгээр гарч ирж байгаа хэвээр. Өөрөөр ажил олгогч ийм мэдлэгтэй, ийм чадвартай аль болох ажил олгогчоос тэр одоо мэдлэг ур чадварыг детальчилж гаргуулж чадах юм бол төдий чиний суралцахуу үр дүн бол тодорхой гарна. За энэ суралцахуу үр дүн хэрвээ тодорхой гарч ирж чадсан гэж үзвэл энэ суралцахуу үр дүн эзэмшүүлэхэд бид нэр ямар ямар хичээлүүдийг ийш нь ямар агуулгын төвшөнд оруулж ирэх юм. Тэгээд энэ хичээлээр олох гэж байгаа мэдлэг ур чадвар нь нэгдүгээр курсын хичээлүүдээр ямар төвшөнд байх вэ? Дөрөвдүгээр курс дээр ямар төвшөнд байх вэ гэсэн энэ бүх ойлтой холбоог зөв гаргаж ирж төлөвлөхөөс өөр арга байхгүй. За яг ингээд дараалалар нь харах юм бол таны төрөүний асуусан судлагчны хүрээ бол өргөн баймаар аваад идэв. Нөгөө талд харахаар суралцахуу үр дүн хязгаарлагдмал хүрээнд байгаад идэв. Тэгээ энэ хоёр уялдахгүй байна гэдэг маань эргээд яг бодит байдал дээр бол хөтөлбөрийн төлөвлөлт яг тэр ихний хэсэг дээр алдаа гарч ий. Суралцахуу үр дүнгээ зөв томьёологгүй байна. А эргээд яг нөгөө энэ дээр ямар ямар үр дүнгуудыг суралцахуу үр дүн дээр бид хэд ямар төвшөнд өгнө гэдгийг гаргаж ирч чадаагүй байна гэдэг рүү гол гоон гэж хэлэх гээд. Яг зөв төлөвлөлт гэдэг талаас нь харав. А зүгээр яг одоо юу гэдэг юм мэдээлэл систем хөтөлбөрөөр суралцж байгаа суралцагч энэ мэдлэг бол чадварыг зайлшгүй авах ёстой шүү гэд одоо салбар тэнх юм уламжилж ирсэн агуулга тэрийн дагсан үр дүнгээ энэ өөрчлөгдөхгүй гэд ингээ хараад байвал эргээд нөгөө нэг яг ажил олгогч талаас тавьж байгаа шаардлагатай уялдаж чадахгүй гэдэг нь ч харагданаа. Зарим нэг зүйлийг бид нар бакалавраас нь аваад магистрийн түвшинд шилжүүлэх шаардлага гарна. Гэх мэт ийм зохицуулт юмнуудаа бол хийх ёстой л гэж хэлэх гээд. А тэрнээс яг агуулга бол өссөн үсээгүй ийм байх ёстой гэдгийг чинь хин нэгэн хүн эхлээд тэр агуулга ямар байх вэ гэдгээ тодорхойлохгүй шүү дээ. Эхлээд ямар мэдлэг ур чадвар энэ хүнд хэрэгтэй юм бэ гэдэг талаас аль харна. А тэгээд тэрний дагуу төлөвлөлт зөв явах юм бол агуулга тэрийг дагаж гарч ирэх ёстой л гэж хэлэх гэж байна гэж байна. За баярлалаа. Санал нэг байна. За энэ дээр би нэг зүйл нэмж хэлж болох уу? Хөтөлбөр боловсруулалт төлөвлөлтөн дээр бид нар болохоор ер нь яавал анханасаа зөв суртаа явах юм бэ гэхээр төгсөгчдийн онцлог шинж нэг graduate attributes гэдэг юм. Тэр хүн юу мэдэрдэг, тээ юманд яаж ханддаг, юу чаддаг болох юм бэ гэдэг юм. Аюу сан ихлээр тодорхойлж өгөх юм бол дараа дараагийн үйл ажиллагаанууд тодорхой болдог. Тэгэхээр эргэж очиод нөгөө яг ажил олгогчоос асуугаа тээ. Манай төгсөгч яг нийгэмдэр гараад юу мэддэг, юу чаддаг, аливаа зүйл яаж ханддаг болох юм бэ гэдэг юм. Тэр шинжилгээгээ юу нэ хийгээд үзэх юм зөв баг. Тэгээд дээрэс нь олон янзын нөгөө энэний өмнөх сургалтууд дээр ч байгаа STEP, NEEP гэсэн юм шинжилгээнүүдийг хөтөлбөрөө боловсруулах тэр анхнаасаа төлөвлөхдөө бид нэр хийгээд өгөх юм бол яг нөгөө ийм агуулгын зөрүүч юм уу энэ асуудлууд анхнаасаа бага байх гэсэн. Үнэхээр тэр агуулгын хүрээг нь өргөн байлгах гэдэг нь бол бидний нөгөө яг хэтийн том зорилго юу вэ гэдгийг аягүй сайн тодорхойлох хэрэгтэй тийм. Тэндээс улбаалаад яг мэдлэг нь багтаад ивэл тэгвэл энэ мэдлэг нь яг ийм төвшөнд үгүй гэдгээ яг л бичиж өгсөн. Тэгээд хөтөлбөрийн суралцахуун үр дүндээ болно хичээлийн агуулгын захирагдаж явах хэрэгтэй тийм. Төлөвснөөсөө өөр юм заагаад ах юм бол бидний нөгөө алс хэтийн зорилго тэр боловсруулалтын зорилго зорилт нь биелэхгүй л гэсэн. За асуулт асуусан багш нартай олоо. За энэ Томол Тушааны Эрдэнэ нот Сумья гэдэг хүн бас нөгөө чатан дээр асуулт асуусан багш шүү байна. А чатаа. А за. Ийм за тогтмол хяналт сайжруулалтын ажлыг бүрэлдэхүүн сургууль салбар дээр өдөр тутамдаа хэрхэн хэрэгжүүлж байгаа арга туслахаас хуваалцаач ээ гэж хэлсэн багш шүү байна. За тэгэхээр мэдээж яг уу өнөөдөр бол бид нэр сургалтын хөтөлбөр талдаа шинжлэх ухааны асуултыг одоо энэ сургалтын хүрээнд ярьж байгаа. Ерөнхийдөө байгууллагын төвшөнд чанарын баталгаажуулалтын тогтолцоо ISO гэдэг талаас харах юм бол илүү өдөр тутмын процесстай холбоотой үйл ажиллагааны төлөвлөлт юмнуудыг бол бид хэд ярина. А зүгээр яг хичээлийн одоо суралцахуйн үр дүн, цаашлаад хөтөлбөрийн суралцахуйн үр дүн, чанарын асуудал ярьж байгаа тохиолдолд бүрэлдэхүүн сургууль болоод салбар нэгжийн төвшөнд бол нэгдүгээр
тодорхой төвшөнд одоо хичээлийн төвшөнд суралцсан үр дүнг яаж үнэлэх юм бэ гэдэг төлөвлөгөөг бол багш гаргах хэрэгтэй. А багш төлөвлөгөөнийхөө дагуу хичээлийнхаа явцад суралцсан үр дүнг тасралтгүй үнэлж өгдлөө цуглуулж агаад хичээлийн төгсгөл тайлангаа гаргаад энэ хичээл үр дүндээ хүрсэн эсгтэр дүгнэлт юм. Хичээл талаас нь харах юм. За хөтөлбөр талаас нь харах юм бол мөн том хөтөлбөрийн төвшөнд суралцсан үр дүнгуудыг одоо 3 жилийн давтамжтай ч гэдэг юм уу ямар хуваарлалтаар үнэлэх төлөвлөгөө юмнуудаа боловсруулна төлөвлөгөөг хэрэгжүүлэх одоо ажлын хэсэг буюу бидний яриад байгаа тэр зөвлөлөө байгуулна за энэний дагуу хөтөлбөр дээр бол ямар үнэлгээ хийх вэ гэдгийг яг төлөвлөгөөний дагуу нөгөө PI ашигласан байдлаар байдаг юм уу тухайн семестр болгондоо тодорхой хичээлүүдийн нотлох баримтыг ашиглаж үр дүн дээр нь үнэлгээ хийж өгдөл боловсруулад тэр боловсруулсан өгдөл маань цаашаа хоригдлогдож явж байгаад 3 жилийн дараа гэдэг юм уу тухайн хөтөлбөрийн бүх суралцсан үр дүн үнэлсэн байдлаар нэгдсэн нэг үнэлгээ гарна гэдэг юм хийгдэх ёстой. Тэгээ яг энэ суралцсан үр дүн үнэлэх тасралтгүй сайжруулах гэдэг процесс талаас нь арах юм бол бид нар ерөнхийдөө хичээл дээр хийх гэж байгаа юм уу хөтөлбөр дээр хийх гэж байгаа юм уу гэдгээс нь хамааруулж үйл ажиллагаа болвол улирлаа яаж хийгдэх юм, хичээлийн жилдээ яаж хийгдэх юм, аль ажил нь хаана хийгдэх юм бэ гэдэг байдлаар тэр төлөвлөгөөнийхөө дагуу бүх процесс явна гэдэг талаас нь ойлгорой гэж хэлэх байна. Адрас яг өдөр болгон одоо ингээд хичээлийн чанарыг сайжруулах нь өнөөдөр яах юм гэдэг асуудал бол яригдахгүй нь шүү дээ. Тухайн өдөр магадгүй одоо хичээл сургалтын процесс явж ивэл хичээл заагдж байгаа хэсэг тэнд одоо яг хэрэглэх арга зүгээ хэрэглээд сургалт явж байгаа хэсэг гэдэг юм ингээд тодорхой одоо шатандаа нөгөө чанарын хяналтууд хийгдгээр хийгдэд явна. А яг суралцсан үр дүнгийн эцсийн үнэлгээ гэдэг утгаар нь анх юм бол төлөвлөгөөний дагуу хэрэг зэрэг хэрэгжиж байна гэдэг дээрээсээ л одоо эцсийн үр дүн гарна л гэж байна. За энд бас нэг энэ рубрик үнэлгээ нэг хичээлийн оноо нийт 100 байлаа гэхэд хэдэн хувь байх нь тохиромжтой вэ гэсэн багш шиг байна. Рубрик үнэлгээ нэг хичээлийн оноо 100% байлаа гэхэд за энэ хэдэн хувь байх нь тохиромжтой вэ гэдэг нь яг юуг нь хэлж байгаа юм бол та түрүүн зөвөр уран чанар багшийн тайлбарласнаар бол хичээл дээр бол бид нэр оюутны гүйцэтгэлийг 100% үнэлж байгаа. За тэгээд 100% үнэлж байгаа үнэлгээгээ одоо бидний хэрэгжилж байгаа энэ арга зүй хувьд бол яаж гаргаж ирсэн бэ гэхээр чанарын оноо бол 100 оноо авсан тохиолдолд 4 гэдэг оноо байна. За 2 гэдэг оноо бол 75-аас дээш оноотой үед байна. За 2 гэдэг маань цаашаа бол голчтон 2-оос дээш буюу 2-оос дээш голчтой төгсгч бол бакалаврын зэрэг авна. За тэгээд хичээл болгон дээр 2-оос дээш голчтой байх ёстой гэдэг энэ зарчим дээр тулгуурлаад нөгөө рубрикээ бол бид нэр 4-ийн шатлалтайгаар боловсруулсан. Тэгээд 100 оноо авч ивэл маш сайн гих мэтлэн доош нь одоо шатлаад тэгээд тэр 75-аас доошо байвал тухайн хичээл дээр бол шаардлага хангахгүй байна л гэж үзэх гээд байгаа тийм ээ. Тэгэхээр одоо таны асуултанд бол юу гэж хэлэх гэж байна вэ гэхээр ер нь бол 75-аас дээш байж ич тухайн суралцагч тухайн хичээлийн суралцсан үр дүн чанарын төвшөнд эзэмсэн байна гэж үзнэ. Тэгээ энийг үнэлэхэд чиглэлсэн рубрик бол ашиглагдж байгаа шүү л гэж хэлэх байна. За PI хөндлөнгийн үнэлгээний арга биш гэж ойлгосон гэж ах шиг байна. За яг магадлан итгэмжлэлтэй дүйцхүүц хөндлөнгийн үнэлгээний арга бол энэ биш. Ерөнхийдөө бид нар өнөөдөр өөрийн үнэлгээний тухай ярьж байгаа. Тэгэхээр энэ өөрийн үнэлгээ гэдэгтээ хамаарна гэж ойлгоорой та. А гэхдээ өөрийн үнэлгээ гэдгийг яг ямар өнцгөөс харж байгаа вэ гэдэг дээр нь харах юм бол Эрдэнэхүү өөрийнхөө заасан хичээлийг үнэлж байгаа тохиолдолд тэнд заавчгүй PI ашиглах хаалтгүй. Нэгсэндээ би өөрийнхөө суралцсан үр дүнгуудыг онооны задрагаагаар яаж хийж хагаад ямар үнэлгээний аргаар үнэлэх үү гэдэг нь миний хувьд бол өөрөө арга зүйг сонгоод хичээл дээр үнэлгээ гаргачиж болно. А PI гэдэг үнэлгээ бол юу юм бэ гэхээр тэр захиргааны холбоо гэдэг хөтөлбөр энэ одоо хариуцж байгаа салбар нэгж дээр хөтөлбөрийнхөө төвшөнд
бүх суралцахуйн үр дүнгээ ямар төвшөнд эзэмшүүлж байгаа мб гэдгийг үнэлэхэд хэрэглэгдэж байгаа үнэлгээний арга зүй гэж ойлгох хэрэгтэй. За тэгээ энийг бол юу гэхээр хичээл зааж байгаа багшийн одоо тухайн хичээлийн үр дүнгүүдийн хоригдлогдсон үр дүн байдлаар гаргахгүй тодорхой хичээлүүдийг сонгож аваад тэр хичээлийн оюутны гүйцэтгсэн материал буюу нотлох баримт дээр нь PI ашиглаад үнэлгээ хийж байгаа учраас хичээл заасан багш биш нөгөө салбар нэгжлэр үнэлгээ хийхээр байгуулагдсан багийн төвшөнд хийгдэж байгаа ажил гэдгээрээ нэг талаасаа бол өөрийн үнэлгээг хөндлөнгөөс хийж байгаа баг гэж ойлгож болно. А тэрнээс цэвэр одоо магадлан итгэмжлэлтэй ижил зарчимтай хөндлөнгийн үнэлгээ бол гэж ойлгохгүй. Энэ маань хөндлөнгийн тухайн хөтөлбөрийн үр дүн бид нэр зохион байгуулсан баг яаж үнэлээд ямар үр дүн гаргаж ирж байгаа нь гэдэг дээр л PI-г ашиглаж байгаа нь шүү гэдэг талаас нь л холбож ойлгох хэрэгтэй байна. За баярлалаа. За тэгэхээр гүйцэтгэлийн шалгуур дээр түн болдогсоо би зөвхөн жишээ болгоод нэг юу харуулчихъя. Бас энэ дээр асуултууд яваад байгаа юм шиг байна. За тэгэхээр бидний хэрэгжүүлж байгаа цахилгаан холбоо хөтөлбөр дээр бол 14 суралцахуйн үр дүн байгаа гэсэн. За тэгэхээр 14 суралцахуйн үр дүн дээр бид нэр суралцахуйн үр дүнгээ одоо 1-р түвшнээс 4-р түвшин хүртэл задлсан байх нь. За ингэж задлахдаа 1-р түвшинд бол энэ боловсролын зорилтуудыг илэрхийлэх үр дүнгүүдээ гаргачихж байгаа. 2-р түвшин дээр хөтөлбөрийн суралцахуйн үр дүнг илэрхийлэх 14 үр дүнгээ гаргачихж байгаа. За 3-р шатанд ороод ирэнгүүт энэ 2-р шатны үр дүнгээ дэлгэрүүлсэн байдлаар гаргаад ирж байна. За 4-р шатны дээр бидний одоо яриад байгаа нөгөө PI буюу энэ A1 гэдэг үр дүнгийн гүйцэтгэлийг илэрхийлж чадах одоо гүйцэтгэлийн үзүүлэлтүүдийг сонгож тодорхойлсон гэсэн үг. Одоо шил A1 дээр бол 4 үзүүлэлт байна. Гэх мэтлэн ингээ харахаар манай энэ хөтөлбөр дээр бол 56 PI гэдэг юм байна. За тэгээ хэдүүл яг энд нэг жишээ болгоод нэг юу хараахий. За багаар ажиллана гэдгийг жишээлбэл харъя л та тийм ээ. Одоо багийн гишүүн эсвэл удирдагчаар үр бүтээлтэй ажиллах ийм одоо чадвартай болох ёстой гэд нэг 2-р түвшний буюу хөтөлбөрийн үр дүн байж. За энэ хөтөлбөрийн үр дүн 3-р түвшинд задлахдаа 1-р багаа зохион байгуулж чаддаг байх ёстой. А 2-рт бол багийн үйл ажиллагаанд оролцох болон багийнхаа үйл ажиллагааг удирдах чиглүүлэх чадвартай байх ёстой гэд энийг жаахан дэлгэрүүлээд 3-р шатанд гаргаад ирж. За одоо энэ нь цаашаа 4-р шатанд энэ PI буюу гүйцэтгэлийн үзүүлэлт хэлбэрээр харна гэж үзэх юм бол 1-р багийн бүрэлдэхүүнийг тодорхойлох нь баг бүрдүүлэх үе шатуудыг тодорхойлж чаддаг байх нь багийн гишүүдийн үүргүүд ба тэдний нөлөө багийн гүйцэтгэлд хэрхэн нөлөөлөхийг тодорхойлдог байх нь за багийн давуу болон сул талыг задлан шинжилж чаддаг байна гэд ингээд дөрвөн шатлалтайгаар PI-г гаргаад ирсэн байна. За тэгээд одоо яг тухайн суралцагчийн энэ C-ийн 1-1 гэдэг чадварыг шалгана гэж үзвэл энэ задлан шинжилнэ гэдэг дээр тухайн суралцагч одоо авах ёстой оноогоо авч чадсан тохиолдолд энэ 1, 2, 3-ыг бол тухайн суралцагч гүйцэтгэж чадна гэд автоматар дүгнэлтэх ёстой. За магадгүй энэ баг бүрдүүлэх үе шатуудыг тодорхойлж чадчихна гэд ингээ харах юм бол энэ бол нөгөө дөрвөн шатлалтай рубрик үнэлгээний энэ 2-р түвшин дээр нь хөвчээд дараагийн 3-4-ыг бол хийж чадахгүй байна гэдэг рүү орох гээд шүү дээ. Тэгээ ийм байдлаар энэ PI гэдэг маань цаанаа яг л тухайн үр дүн илэрхийлж чадах тэгтээ суралцагч болгон нэг түвшинд гүйцэтгэл үзүүлэх боломжгүй учраас шатлсан байдлаар үнэлгээ үзүүлэх боломжтой ийм үр дүнгуудыг л бид нэ PI гэдэг байдлаар тодорхойлж тэгээ эцэст нь бол энийг ашиглаад одоо үнэлгээ хийх ёстой гэсэн үг байна. За баярлалаа эртнийхөө хөгшөд. За. За. Ер нь бол одоо хөтөлбөрийн дагуу бас эртнийхөө хөгш, уран чимээ хөгшөдөөр маргааш хийж гүйцэтгэх даалгаврыг бас өгөх ёстой. Ер нь энэ удаагийн сургалтаар бид энэ өөрийн үнэлгээ хэрхэн гүйцэтгэх вэ? Тэр тусмаа багш нарын өдөр тутам хийдэг ажилтай холбоотой хичээлийн үнэлгээ гэх мэтлэнгийн одоо бидний хийх ёстой ажил үргийг
илүү төвлөхүү хэрэглээний төвшөнд хүртэл сурахаар бас энэ сургалтын модулын үр дүн тодорхойлогдсон байгаа. Тэгээд одоо асуулт хариултыг энэ үргээ дуусгамаар байна. Тэгээд эрдэнэхүү багш уртнаа багшид нарт маргаашийн одоо 12 цагаас 2 цагийн хооронд багаар ажиллахдаа анхаарах даалгаврыг өгнө гэж хүсье. За тэгээд энэ даалгавар үүсгэсэн юм бол даалгавраа хэлцүүлчих واخ тийм ээ. Даалгавар нөгөө өнөөдөр Excel файл өгсөн байгаа тийм ээ. Excel-ийн файл байгаа. За тэгэхээр даалгавар нэг гэсэн шийтийг өнөөдөр бид нар хийсэн. За хийгээд ерөнхийдөө мэдээллийн өнөөдөр бол нэлээд дэлгэрэнгүй авлаа шүү дээ. Тэгээс сая сүүлд бас ингэ эрдэнэхүү агш үзүүлээ. Тэгэхээр нэгдүгээр даалгавраа дуусгаж ирмээр байна. Чадвал багш нар маань өөр өөрсдийн нэг хичээл дээрээ 3 суралцсан үр дүнгээ авчгаад тэр PI-ийн төвшингээ тодорхойлох гээд оролдоод үзье. За нөгөө 2 дугаар шийдэн дээр байгаа даалгаврыг бол бид нар яг тэр тасралтгүй сайжруулалт нөгөө энэ чанарын баталгаажуулалтын процессыг яаж оролцох юм бэ гэдэг тэр процесс дээр нэг тодорхойлж нөхөж бичих юм даалгавар байна. Тэгэхээр 2 дугаар шийдтийг бол маргааш бид нар хийх байгаа шүү. Тэрийг уншиж одоо тэмдэглэлүүдийн нөт гэдэг хэсгийг хараад тэрэнд шаардлагатай одоо материалууд гар дээр чинь яг бэлэн юм тэр материалуудаа цуглуулж ирэх юм аа. Тэгээ яг өнөөдрийн зарчмаар нэгээс 5 дугаар баг дээр багш нь ороод зөвлөөд ингэж хийнэ гэдэг авчих гэсэн. Тэгэхээр гэрээн даалгаврт бол 1-р даалгавраа дуусгаж ирнэ. 2-дугаарт нь 2-р даалгавартаа орж сайхан танилцаад хэрэгтэй одоо дэмжих материалууд байх юм бол та нар маань өөрсдийнхөө зүгээс дэмжих материалууд авчаарай. Тэгээ өнөөдрийн өгсөн 2 файл эртхүү багши сайн сүлд харууллаад байгаа тэр 56 олгсон тэр CDI-ийн syllabus 2.0 гээд монгол хэл дээр байгаа материалыг би бас та бүхэнд өгсөн байгаа. За тэр материал дээр нэг зүйл анхааруулж хэлэхэд Bloom-ийн таксономи яг үйл үгээрээ зарим байдаггүй шүү. Тэгэхээр тэрийг бас өөртөө нөгөө бодож тунгааж сайн үзээрэй. Нэрлэлцэн зүгээр үйл ажиллагаа хэлбэртэй байгаа шүү. Тэгэхээр тэр үйл ажиллагааг нь бодожогоод аль болох нөгөө үлдхийхээ гэдэг шиг хэрэглэх, санах, ашиглах одоо тий тооцоолох гэсэн яг тийм акшн вербүүд хэлдэг. Амтай яг бодож тийм үйл үгэн дээр илэрхийлэн бичвэл дараа нь бид нарт энэ дүгнэхэд амар хэлбэр болдог. За тэгээ маргаашид хасгалаараа хэдүүл оулцъя. Амжилт төсөй та бүхэндээ анхаарал төвлөрүүлээ. За баярлалаа өнөөгшд. За маргааш хөтөлбөрийн дагуу бол 10 цагаас техникийн шалгалт болно. Тэгэхээр одоо энд нөгөө өнөөдөр 12 цагаас орсон хүмүүс манай баг хэлвэл хаана юу болоод байна гэдэг төөрөлдөд байсан учраас ер нь 10-аас эхлээд нэгдэх боломжтой. Тэгээ та бүхэн багаараа хэдэн уулзаад энэ маань онлайнаар хаанаас ч яаж холбогдох боломжтой учраас та бүхэн яг энэ 10 цагаас техникийн нөхцөлийг шалгаж багаараа бүрдэж хоорондоо ярилцж байгаад яг даалгавар гүйцэтгэх буюу багш нар орж ирж та бүхэн зөвлөгөө өгөх ажил 12 цагаас эхэлж байгаа. Тэгэхээр 12 цаг гэхэд та бүхэн аль хэдийн өөрийнхөө оноогцсон багтаа ороод тэгээ багийнхаа хилцүүлгийг хийгээд тодорхой зүйл дээр хоорондоо саналаа солилцоод явж байвал илүү үр дүндээ олох байх гэж зохион байгуулагчид өнөөдөр анзаарч харсан. Тэгээд өнөөдрийн сургалт нэтвэртэй оролцсон та бүхэнд баярлалаа. Асуух асуулт их байна. Яалтчгүй бидний өдөр тутам хийдэг үйл ажиллагааг асууж бидний энэ өдөр тутмын биднээс хамааралтай зүйлтэй хамгийн их холбоотой зүйлийг бид бүхэн өнөөдөр ярьцгаалаа. За тэгээд энэтэй холбоотой дэлгэрэнгүй PDF материалыг edX платформ дээр байгаа 4.2, 4.3 гэсэн одоо тэр хэсгүүдээс та бүхэн бас харж судлах боломжтой. Тэгээ өнөөдрийн бас лекцийнхаа материалыг харж агаад даалгавраа илүү үр бүтээлтэй хийхийг та бүхэнд хүсье. Тэгээд үгээр өнөөдрийн энэ агуулгыг ил хөргөө дуусгаж байна. Тэгээд энэ сургалтыг чиглүүлж байгаа хүний үед маргаашийн бас үйл ажиллагааг цохос та бүхэнд дурддах ёстой. За маргааш бол бид нар байгууллагын стратеги төлөвлөлтийг чанарын хяналттай уялдуулах талаар сургалт явагдана. За түүний өмнө мэдээж сая хилсэлжлэн
12-оос 2 цагийн хооронд энэ чиглүүлэгч ментор багш нар байна. Одоо өнөөдөр лекц уншсан багш байна. Та бүхэнд чиглүүлэх байдлаар орч энэ яг багийн ажиллагаа өөрсдийнхөө хичээлийн үр дүнгээ хэрхэн одоо үнэлгээд хамруулах талаар суд одоо хийсэн ажиллаа нэгтгсний чинь дараа хичээл эхлэхний бас 20 минутанд та бүхэн хийсэн ажлын чинь одоо даалгаврын гүйцэтгэлийг чиглүүлсэн багш нар бас ярьж танилцуулна. Уран чимэг багш 2-оос 2-2-ын хооронд эндээс танилцуулна. Өнөөдрийнх шиг бас аль баг сандлаа хэлэхгүйгээр 20 минут учраас нэг 2 за хурдан ярьч чадвал 3 баг өөрөө энэ хийсэн даалгавраа танилцуулах болно. За түүний дараа 2 цагаас 2-2-оос байгууллагын төлөвлөлтийг чанарын хяналтаа уялдуулан хөгжүүлэх Six Sigma гэдэг 6 айс аргын талаар за хөдөө аж ахуйн их сургууль дээр багшийн хөгжлийн хөтөлбөрийн талаар хөдөө аж ахуйн их сургуулийн сургалт хийгдсэн проректор чанцалт болон таавахд танилцуулах болно. За тэгэхэд ер нь энэ хилцүүлэг үйл ажиллагаа 4:10-т дуусахад 4:10-аас энэ удаагийн 6 дахь энэ модулын хаалтыг 5:00 боловсруулын ерөнхий газрын дарга таавахд танилцуулснаар дуусах юм аа. Тэгэхэд 3 өдрийн дотор бид ийм 5 модул сургалтыг та бүхэнд шахаж юу гэж танилцуулж байгаа. Тэгэхээр ачаал их байгаа. Гэхдээ EdX платформ нь 3-7 өдрийн хугацаатай бас нээлттэй байх учраас та бүхэн бас мэдээллүүдээ төгөж авах. Үнийг бас ашиглаад өөрсдийн сургууль дээр бас өөр платформ дээр ажиллаулаад хоорондоо нэгдэн нэгтрэх тодорхой асуудлуудаар саналаа солилцох бас нэг боломж нэгж байгаа гэж та бүхэн хараар. За энд сая нэг багш гараа өргөж байгаа тавчлаа. Ямар нэгэн асуулт байсан болов уу юм болов? Та байгаагүй байна. За. За тэгээд өнөөдрийн сургалтын үрээд дуусч байна. Тэгээд та бүхэн маргааш төлөвлөсөн цагтаа орж ирж өөрсдийнхөө гэрийн даалгавраа гүйцэтгээд энэ дээр бас мтэгүү илүү нягтлж сурмаар байгаа зүйлээ өнөөдрийн сургалт явуулсан уран чимэг багш олон янзын багштай хамтарч нэг баг болж ажиллаад бүр дүнгээ илүү сайн нарийн гаргаарай гэж хүсье. Тэгээд хамгийн сонирхолтой гэсэн үр дүнгээ бас нийтийн өмнө танилцуулах байгаа. Тэгээд энийгээ сайхан бэлдээд бид бүхэн яг энэ вебинар дээр видео файл болон бичигдэж үлдэх юм. Тэгээд энд бас та бүхэн өөрийнхөө оролцоог илүү сайхан дурсамж бүтээж ингэж видеод үлдэх тийм боломж байгаагаас бүрэн дүүрэн ашиглаарай гэж таавал хүсмээр байна. За ингээд өнөөдрийн сургалт төвчтэй оролцсон нийт багш нартай бүгдээрээ баярлалаа. За энэ сургалтыг бүх материалыг нь бэлдээ сургалтыг маш сонирхолтой тэгээ ач холбогдолтой өөрийнхөө хийсэн туршлагыг бид бүхэнтэй харамгүй хуваалцсан Эрдэнэхүү багш болон Урнаа багш, Нямсар багш нартай маш их баярлалаа. За тэгээ маргааш дахиж уулзлаа. Баярлалаа. Баяртай. Баяртай сайн хамнараа.